Li. Zhang Li. Hein? Zhang Li. Tamam, güey. Zhang Li. Yingini. Zhang Li. Zhang Li. Аа, тэр дөрөнгө жарны талсан дээр том модон заа дээр тусдаг юм дээр заав. Аа, тусдаг гэрээ. Нэгдүгээр дэлгүүр босс юм болов. Нэг босс чинь болчих. Тэр хад байх хэрэгтэй ба шүү. За, дөрөнгө төвөөс нэг дэлгүүр хөдлөлөө. Хаар дөрөв. Тэр круз дрифтер нэг хад байх хэрэгтэй ба шүү. Нэг гэж гур байгаа. Октав та хоёр гэж. Зургаа дарсан болов шүү. Зургийг тарцсан шүү дээ. Нэгдүгээр дэлгүүр дээр л зургийг нарцсан шүү. Яа, ирэх юм ямар хөтэй байна шүү дээ. Юм чи яа, дараа том. Хөтэй шээч. Оо, давайж гараа. Би их том юм болж мэдлээ ирэх юм бай. Жанглын ирэхмээ бенц хийж байгаа шүрхмээ. За за 14. Чи чи нэг дэр байгаа те. Тийм ирэхмээ. За за 14. За нэмэх нэг. Оо нэшин гагчаар байл та. Сандлигаас гад нэг аль багч хэрэгтэй шүү. Би төртөл. Яа. Дөрөвдөө дангуур хөтлөө. За 14. Дараа дараа. За карпостро хөтлөх ирэх юм байна. Би төлж байж яа. Нэг дэр үүж байгаа гэж хоёр л орч. Станц. Хөтлөх дэр хоёр аль багч нэмэлтэр ирэх юм байна. 14. Чек. Чек. Чек, чек. Нэг аль багч ирэх байна. Нэг аль багч ирэхтэй шүү дээ. Нэг нэг ирэхтэй. Хаач яах вэ? Хаан байрч байна. А тоолон байгаа юм шүү tie. Миний ажид хэвч байгаа. Аа тэгэхэр. За эдгүүд л хүрлээ. Оо амрыг ирээ зарлаа. Амрыг ирээ. Хэмбэр бай. Аваард бол цаг төлөөл байно. Хилч яц юм бэ? Энэ амар хоол хөөт болсон. Тэ хоол өвдөд нөгөө болгоор ярь чаддгүй өвдөд. Оо. Одоо баргаж. Мод ягаад наа вэ? Яаж ийм? Яасэ. Ялтан болсон байна шүү дээ. Найж гүйлөө. Аим шиг. Би барьцааны өө заавшр. Ам баа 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 баа. Оо ай бро. Пиро пирошки. Тэца. Бод машин дээрээ бэлчих би аваа гаргачих. Гламер ярьсан бэлдээс очих уу?
Bam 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 bam. Ağır ağır. Da garsı şu. Neyi ne gerek çok. Orun çirkisi ben. Hancı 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 hancı. Çıkır yapışlar dedim. Ben. Одоо ингээд наагуура баруун шүү баруун баруун баруун. Ингээд хаашаа явсан бэ? Машин явдаг вэ? Цагаалт. Хараа тай хай. Хоёр хараатай явааг уу байгааг уу? Хоёр хараатай. Шараф цаар. Уса цастай дүнхэр хөх боломжгүй. Тэр яг гоо дүүд гол зургаа сайхан уснаа дүрүүдэ шатах чинь. Эхо. Тэг чи. Би кон манай шатгараа начаа дээр бүгэ ингэж хот. Монтрын цал явахтай л хэрэгтэй. Усад яг үстэй л хөтлөв чи. Тэшээ. Энэ нэг бичвэж байгаагүй шалгасан. Тааж хэлэл амжил банаха. Дуусчлаа дөө. Алдсан юм уу? Алдсан. Зооч код зурга. Бис хараг багта. Барын шуршиг л ахш хүрсэн. Нэг их дугуй идэх юм байна. Барагчлын бас. Чөт хараг багт дарсан таба. Би болч магадгүй шүү. Стат би хол явахгүй дээ. Сосход цаад бараг болцсон юм шиг болоогүй юу? Тэр таны тэгээд би үрцсэн байна. Эх мөн идэх юм байна. Идэх юм уу? Алаа да. Мөнгө нь болоод. Дөрөнгөө жир хинэм шиг. Гурдугаар төлгөр юу болж байна? Мэдгүй байна. Ирмээр байна. Хэрэгтэй бит хоёр хараг үйдэж хөллээ. Тэр төлгөр ээ. Бражиг юм гэж хэлэх чиг. Аа, сэрүүн яваад байна уу?
би машин цэвэрлэж гарлаа. За бүр төсөөлөө. Өөрөөр хэлбэл гарах шүү. Стат хийтэ. Хоёр гэсэн шүү, хоёр. Тэтрэ гартаа биш. Өвсөг. Энэ үглийн дугуй гэдэг гэж гооч юм. Гурван сумлаарт. Сүгэл. Хэрчэнэ нэг авч. Аа, гурван сумлаарт. Тэвэр чимний машин явж байгаа. Дээр. За мөр ир. Төвсө бодволц юм уу? Тийм. Төвсөд суулгаад үзээ бодволт аа. Энэ зүг. Клайм ирэх юм бол санал ирэх юм боломжтойгоорой. Яс юм. Стресс дэл аспирин саагаарай. Тэгэхгүй бол манай Хансланд ирэх юм шиг. Урхан бол шүү. Жок болгож хэлээгүй би уламж хэвнээс сэтгэлээс хэлсэн. Сайн яг нэг тоо тамхи байгуул чи зөөж чиж штэ. Тэр дөр гар нэг зэрс шаачдаг штэ. Оо болж байгаа л стрессэнс л алаа. Аа их цагаар мэгаар. Билэн дөр нэр аа нэн. Төсөлбөр. Итүү зэр авчаач. Тэ үхлийн дөр ойл. Спорт нэс. Үхлийн дөр уухгүй ялч хөөгдөхгүй мөн өө би сая шарвал алдчихлаа. Эх. Чек. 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 Алдсан болтой эднэр бас. Чек гэж алдсан юм уу, барьсан юм уу? Юу сэтгэдэй? Яасан? Аа, алдсан уу, барьсан уу? Барьсан шүү, барьсан. Аамир. Аамир. Тасч нь амар их бай, занл ирэх бай. Тийм байна. Яг уу. Би сонслоо. Тикрас асуулах юм бай. Ам пам пана LSPD. Сэн бэн оо Америкири. Үнэ болгоч. Тэр нэг би ачварах юм. Яа сууни. Хэн юу хуй бас? Оо их хөдөлгөөн гараа бүр халуудчихлаа. Так тоо дэлхүүр төр цаа. Опрат. Дэлхүүр дэлхүүр төр. Ой, юу яриад чи. Би хүн цухтаад байгаа вэ нэг барих хэрэгтэй мэт энэ яваад цухтаад харна. Юу ирэх юм бэлээ? Ой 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 ой. Энд чи яаж юу яваад? Ой. Яаж зарад нь чи? Эх чарга гуйлээ нөгөөх нь. Болоо. Чи юу болоо та? Гараа үгүй явж байна. Юу яад тэр? Хайр гүй. Дүр ирэх юм уу шүү? Би бэцэж байна. Гараа гэрх юм байна. Аа. За мөрлж чанагаа л гавалчих хэ зүгээр би явах гэж байна. Яа, бодсон сурч болчих шүү. Аасрааг. Сүү гуугт цаавч. Хөнгөн хамтай юм уу? Хөнгөн хамтай энэ хаануудад хөвжөлтэй орж гарч байгаа юм бол. Хөнгөн хамтай юм бол үүр аваа юу, үүр аваа юу. Яу, яу. За за бууч. Хүй, манай хэрэг тал нь донгорхоо шүү дээ.
хааллага үдэ сайн төвчж байгаарэ. Эй, бүгд тань камераа шүү. Нүүрснийсэн. Нэг нь бол барьчлаа. Тэрсдэг нь. Дарс байрсан. Наад чи надад тоох чинь өөр. Гүтэн ямар юм биш. Тэм тэм. Гэвсээр надад чинь ихтэй өнгөн давтай байгаа за. Болчихмоор. Зогсчих. Дахиж гүөх юм бол араас чи Роберт дэ шүү. За ойлголаа. LSPD. Ой яа чи. Маск хэлэж. Маск хэлэж. Ааш. За их хүн гэдэг хүн хурж ирчээд. Аа за. Ээ багач тас. Заамрыгэр ирэх юм аа. Үсэн зайрчиж. Таны өсний өнгө юу болоо? Жохон бололтой юу? Миний өсний өнгө бичлэгийн хоолой юу болоо вэ? Оо хараа ханаа төрчихжээ тэгээд. Нэг хоолой мэш. Тийм хоолойгоор удаан ярихаар угаасаа. Өөр хоолой нэгний гацсан шүү. Харин тэгдэ юм бэл. Заа дурсаж илүү. Энэ хэрэгтэн яг юу нэ хэрэгтэй юм бэ? Ямар юм дэлгүүр гэшүү үнэ гитана урч байна. Аа дур. Яа нэр их мэд та даарах үед ирэх юм бэ? Аа? Нөгөө ширийн оролцохгүй юм уу? Мабрак их юм уран дээр байгаа амттан бид хоёр ялгаа байна. Бэрэч хасрал юм. Дурурурурурууру. Хавташ. Дурурурурууру. Дурурурурууру. Энэ цастай төлөлдөг юм байна. Йоо, ямар хүн талга онголгоч. За хэрэг маньч гацруу гарч байгаа хэрэг юм байна. Гоё гоостой, гоё гоостой. Тэгээд яста орцсон юм надад. Хин зогцсан. Хм. Шинэ жил болж байгаа хөвчлцээ. Шинэ жил шинэ оны минь төрги. Аврыг ирэх мэ. Сахалаа бүхэн. Аврыг ирэх мэ. Шинэ жил яваа амсгал. Гоё шүү дээ. Гоё гоо төрх мэ. Стил, стил, стайл. Таймер өөр юм болсон юм байх. Оо, ирхмийн үсн малаага цоолоо гараад ирчихв. Ирхмээ. Ай ай. Тэний бид ишлэг. За, сандрын. Цогч мухад ороо ши. Зүйлээ цунами болгож байгаа чи энэ ч ингээ гоё байж ивэл яадаг юм бэ те. Цунами болох гэж ордон баригдчихлаа л дээ сая те. Газуудаа өршөөсөн шүү дээ. Цагтаа ахтар баяр наадам болж байгаа чи. Гарпуун гитанаа нутг. Ой. Гүн гитанаа. Дүнст. Сэнд шигдэж байгаа юм ло. Гитанаага ялах ч үүшлэр юм бай. Пр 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 эр пр пр. Уу. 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 Эрхөө би юм гой машинтай болж болох уу? Би юм гой машинтай болж болох уу гээл. Explorer руу. Тий. Багш нараас асуу да. Би болцсон штт. Багш нар ч чамаг одоо хэр хөөлтөнд дэлж байгаа дэр чи чадна да. Мм. Тэлдэ барих скил дэр чи. Мм. Сугараад байв л өдөс чи майл гэж хэлсэн дээ. Түү гэдгээ мартахгүй ш тэд нар ч. Тий, тэг мартахгүй түү маа гэж. Миний ирэх юм даарах үед ирэх мэнд жоохон зузаалахгүй юм уу? Би дотор байна. Үгүй ерөн гэж байна. Дотор байна гэж байна. Салхи оруулж ирнэ яваа. Ха.
Та ийм штэ. Ийм штэ. Чи ер нь хим блэ нөхөр? Өөр их мэдэний доод таны боол өвч. Одоо боол байхгүй штэ. Баг гомо. Та миний шүүр дэди болох уу? Уул нь боол байсан, хорондоо олчлаа. Биш хорондоо гэнэ комиссар олчлаа. Аа. Джек Пэрэлта ирэх мэ. Эх бош. Тэм баха тэ. Танаар би юу актемаас нэг жүжигсэн тоглоо танаар авснаа. Авсан штт. За та хэд яасан тэрэн дээр? Тэрэн дээр би бүр 100%. Би жүжигсэн тоглолтын дээр одоо надаас энэ Барри Скот Виллен төрнөр хоёр авсан надаас. Аа. Би хоёулинг нь хадж ин гагаад хоёрын эсрэг нэг. Оо. Тэгээ би Джекиг усанд гүлгэсэн штт. Нэр энэ бол үнэн би үнэн имийг ярьж чинь Джек ч өрөө ярьна. Би орондоо усна гүгээд ирчихсэн. За, яваас. Энэ бол үнэн факт. Эхтэн дэх өдрөсөл би Джекиг бацсан. Одоо бодлох гал өгсөж явах шиг байна тэ. Би бацдаг. Би үргэлж Джекиг бацдаг. Наана задуулж болно зэ. Наана задуулж ягаад цаана би бацж байгаа бох. Юу гин? Гүрийгэл байгаа болохосоо. Юу гин? Чек нэг тамт боб юм гот тэгээ Джеки артас мэддэхгүй боб жоох юм те. Наана ичих байгаа яг начир дээрээ бас өөштэй. Нөгөө Джек ирхмээ авчирсан уусан уу? Юу яриад байгаа би одоо ашиг 4 сар бараг нэг устайгаа явах юм уу тэгээд. Хадгалж болж бас дурсгал манай ирхэм надад ус авчирсан юм та гэдэг. Би ч нэг ус үгээ зөө. Би ч нэг юм үгээ. Чиний насаар хадгалаараа заа дэгвэл. Хөөе. Оо тэгье. Түхө. Тэгье ирэх бай. За тэгье. Би ч нэг юм нас цас өглөө зөө. Миний үгсэн цас. Цасан юм бүг. 10 аа. Чамаа ухаалсан гэж мэдээ. Хайлан байлан гэсэн байхгүй шүү заа ёо. Хайлан байлан гэсэн байхгүй. За мэдлээ. Дөрөвчөндийг хадгал. Тэгье. 100 хүртэл 100 ч байсан би авах шүү заа ёмос. Нөө тэгье ирэх бай. За хий. Таарвар чинь чи чиш бишмгүй чинь авчих доллар хараасан байна. Асуу зүгээр занжаа гасаа. Харин тий. Ну шидчих үрчсэж. Бэж тий шидчих. Им бэж тий. Им бэж тий. Би ч юм хадгал гэсэн болохоор сартай бэр гэсэн юм. Хадгал гэх юм. Миний гар миний сэтгэл зүрхээс. Аа бүнд үе гоо ярьцлага хийл та сууч. А тэгээ. Я яри. Энэ кейтнэс л асууч. За лизан билүү занли хэлөө. Оо та айлангоор дуусан дэрээ. За тэгвэлч аа хужаа гэдээ дуусах чи за. За дэг. За хужаа. За загсан ба. За лизан. За ирхэм. Оо цагтээ ажил хийрвэ. Аа үнэхээр сэтгэл төрж байна. Гоёг шаагараа. Оо за. Лалри ажил штэ. Оо. Өөрхөө хичээгээд ивэл үнэхээр гоё ажиллаа. За би хичээдгүү шүү дээ. Игэлгүй явах вэ. Таны төлөө би яарсан ч хичнээр. Оо. Чи тэгтээ жоохон пэлтэн үгүй юу? Агүй үгүй ш. А. Эсвэл. Үгүй ш. Эх яасан бэ? Амрыг ирээ ирэх мэт. А, амрыг ирээ, амрыг ирээ. Амрыг марч. За. Зали. Хм, сонсож чинь. Ячаар ш. Дүрэн дүн яран дүрүү. Үеийнхэнтэйгээ нийлж гэнэ. Үеийнхэнтэйгээ. Ямар утрааш мэ? Актема төгсөлтөө аа нийднээр хэм нийлгүй яах вэ? Ер нь цагтаа галттайгаа хэр уусч чинь. Оо уусч байгаа ирэх мэ. Яг л. Галттай дүтсэн ба сонир бист та нар байгаа сте. Юу гэж байгаа нэг нэг. 164 юм билээ. Ядэрч яах. Гой нийлэрээ зөө. Маа уулын ингээ үе үеэрээ нийлдэг гэж байгаа. Манай үеэс одоо 2 цагтай. Жишээ нь Артур Адлер Этэн Редфилд. Хм. Этэн бит хоёр бараг зэрдгүй. Артур одоо бараг таагур манай. Наа асуулт надаас суугаа шүү бүгдийн. За. За. Цагтайгаар тэр байна. Лазар гоё байсан юм аа. Лазар болоод дуусч. Яагаад? Джек Перелта гээд хүн комиссар болсон шээ. Нохоо болоод дуусч. Яаж байгаа? Аа.
Тэр намайг намайг гэж үтэндээ зууча байлгаад. Тэгтийн тэгтийн шүтэнд би байгаа штэ. Айл шүтэн 26 дээр нэг. Тэгэлгүй. Тэг айл 32 л нь яваад орчлоо л та сая. Нөө бүр араан даа шатсан штэ. Тэгтээ ер нь бол на Джек Фералта чи наана ингэж байгаа болохоо санаас дайжгүй өстэ. Дайжгүй юу? Стайм өрхмэ. Аа чи тэг очоо хилээ үзэхгүй юу? Тэнд нэг ингэж хэлсэн юм өрхмэ. Тэг тэг тэгэрэ заяа. Тэгэд та би тэг би би тэг би тэг гэж ямаа орлоод явах байх. 100 мэйлэнд машинд мөрүүлж байгаа мэд би тэг гэж үхэд явах. Аа таадах чинь ер нь бол дайжгүй. Тэгээ наана ингэж байгаа цаанаа бас бас ер нь дайжгүй загдаа шүү. Ер нь их таа сурах юм их байгаа. Хүмүүс чек дургуй. Гэтэ ер нь би бас ер нь ингэдэг ч гэсэн бас цаагаараа бас халан бас гаднаа чайрын дотроо байгаа миний чек хийх сайр. Тэгээ бол чек бол яаж та. За хоёр дахь нь. За. Үеийнхэнтэйгээ нийлж чинь яаж чинь? А бүгднээ нийлж байгаа. Цагтагаал за нэг зүгээр хоёрлон зогсож байгаа л хир байна. Одоо тэг үеийнхэн үеийн чи ер нь ер нь ер нь ер нь юу яагараа зэ? Характ марагч болдог штэ. За. Бити тэгээрэ за. Бүгднтэй л ер нь гоё те. Харин яаж ч тэгдгүү тэгдгүү үнчээ штэ би байна та. Тийм үү. За за. Яа. Бүгднтэй ч л тэнэгтэй л илэрэл. Энэ станер одоо энэ яаж вэ? Юм уу? Цаагад уг магад уг гэхэл авч явж гинөө та нарыг энэ машинаа алдуулаад биднес өвлөг өдөрөө энэ химдээ үгүй юу чи аа аа за бацаа мэн дойсоо чи багшийн хүтс ингэж үрт юм за за багшаа суу гэстаа яг үнэндээ бал та чи надад яг эмдэв юу ахад би яг нэг хайр сонцоо тэгээд энэ машин практик ярал сурсан л та бол Тэл явахт эхлэн би ч бодолд тавьчихсан. А тийм ээ тийм тийм. За тэгээд гэхдээ би ер нь юмнуудаа өөрийнхөө хүчээр сураал болоод яваа л юм. Тэгин тэгин тэгин. Ер нь бол заа юу? Хүн заагаад үг маагаад үг гэж ер нь бол өөрөө нохоохоо шиг явчих сурчдаг шүү дээ. Амтэгдсэн шүү дээ гамбаа. Харин харин энэ энэ эдийг ерөөсөө юм захаар ойлгохгүй мэлээ. Өөрөө л очиад сурахгүй л болохгүй. Миний цагдаагийн анхны өдөр жижи байсан шүү дээ. Гүйлэг. Бовоо. Яг ихтэмас Эхтемас яг сонсогч болоод хамгийн ихний үдээр баарын хорндоо баарын спикод хорндоо тэр үед юу вэ? Элспидик хорндоо байсан. Баарын хорндоо Ванжиликогийн хөлтөн дээр нэгээр яваад хажуудаа намайг суулгаж шаачтээ. Наа мэдлэлгүй шаачтээ. Оо харин тэгэхэр өстө хитцүү байт юм лээ. Одоо бол зүгээрээ. Хилт. Юу гэх вэ? Осолтгүй улаан гараас цагаан гараашаа мэдчихэж байгаа нь тэгэл нок. Чи ялгаа баг. Ихмээ нэг юукуу гэдсэн чи тэр их хэрэг шилээ. Таанаас мэдээлж байгаа тасарсан чи хойноос загнаад бабрак мэдээлэлөө би паник. Тэгэл хөөлт уусан загнуулна. Тэгэл 7 хоног би шарандаа бүр үүрээр унтахгүй шарандаа бүр ингээд газруудын нэр сэжилсэн. Бадвай манвай бүх юм сэжилсэн. Тойролтын юм сэжилсэн. Ер нь бол өөрөө нэг тэнэг юм шиг яваал сур. Яин да. Ань тийм үлээ. Би яг хоёлаа бол явж чам. Амба. Балтан түн зааж өгөөгүй сте. Юу? Энэ нь бол тийм инг тиг гээд. Инт. Чам. Уку. Энэ бол ихэнхдээ өөрөө л сурдаг сте ер нь. Тэгтээ ш. Энэ хичээвэл өөрөө л ер нь бол үний үнээс амдриагүй тэгээл өөрөө л сурчихад болтгийн давална. Болд нь ш гамба. Амбаа насны. Нуурт миний үүд сараад шар устдаг юм. Баба биш та батар. Цэвэр юу? Цэвэр яваас тээ. Бит та хоёр ч юм ярьлах юм. А бат. Найц төй. Нэг царай төрхөө янзлаа. Тэг хоолоо саруул адилхан шагаад на нэр. Артлихч юм хийж байгаа. Лям. Лям. Лям хоёр амир адилхан байгаа байхгүй юу? Тэр яах вэ? Лям балта хоёр адилхан. Харин тийм. Дуучлаар бид хоёр шал үүрээдэг юм шүү. За болчихоо. Болчихоо. Хоёлаа шилээ авлаа. Чи зүгээр малгайгаа зүгээр шилээ авдаа. Малгайгаа зүү одоо. Бишээ, балдан, балдан, балдан. Би вэ шилээ. За. Оо яг яг. Одоо ер бүр ялгалтай. Чи зүгээр батарцсан л байгаа юм байна. За за, тэгвэл юм. Окей. Тэгвэл тэрэ өөр нэг хөлдөө зэрэг тийм юм байна.
Хөлтөө царайтай байсан биз дээ гэж. Хамуудаа тэгээд хамуудаагаа солиорч юм. Яа юу ч юм аа би. Албаа агчтай залуусаа. Хамгийн чухал юм байна аа. Цагтаа эд СУП-ийг ажиллах хэвэл та. Би ажиллах хэвэл. Тэгээ хаяа та нэг хүн чанараараа шамаар юм аа. Тэ. Ямар утгаар? А? Ямар утгаар? Хүн чанар. Жох ин гэрмээр байна. Нөгөө хүн чи өөдөөс нь тэнэгтүүл авахгүй тэнэгтцээ. Нөгөө хүн чи өөдөөс чи нэг гоё ярьцаж мэрцээд байх юм бол бас гоё ярьцаж мэрцээ нэг тий ханаа санаа хам хам хаа. Ер нь бол ярьдээ штт. Нахас зүгээр ихе бас ч өгөөшөд явуулчихдээ юм шиг л. Нэг жоохон нэг нэг оропот чиг шагаадна. Эртээ тэр юунер юун дээр оо Тэгээ заримтай бас робот шиг явахгүй бол болохгүй. Тийм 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 заримтай нь бол угаасаа өөдөөс чи робот шиг шаагаад байвал робот шиг шаа. Тэр бол угаасаа бичигдээгүй дүрм. Яад гэм үүсдэг. Джеймс Таун дээр бист чиккен гүр тестэндээ. Тийм. Буудалцсан болоход. Тэгээ нэг тэр ардч байгаа нэг хармаш харагдаж энэ дэр зөксөл тэр. Хүлээч яв. Тэр зөксөл дэр байгаа нэг охин унж явжсэн кар бүст юм шиг. За. Чин чи нэг охин ирдэв. Миний ажлыг заагаад бай. Тэр трийг хурааж авна. Тэр хилжтэй үдэс. Эхний би одоо тедэн сар явна маа. Нүүд нэг тедэн сараар нь явж байгаа ш. Насаар шир явчих. Тэгээд өөдөс чин хэрэгтэн харах юм бол хараад байна. Би бол яаж гэдэг юм аа. Таад болохгүй байх юм л. Наач ч шууд адгийн шаарман л гээд яваад орчих. Би бол адгийн шаарман гээд наад л чи намайг мэддэг болохоор яг яаж гэдэг. Таад яах та наад ич юм. Тобоч моо батлаа ялхаа. Тэгээ ерөөхдөө л зөв хүн хараавал дотроо хараачих заяа. Дотроо хараачих гэдэг нь ойлгож байгаа сте. Энэ шитээ тийм. Намайг над руу дахиж чидэх юм бол би буудын шүү. Би энэ чи амар сироц ярэ хийж ах чимээ та. Тэгэл дотроо салаавчаа гаргаж байгаа л гаднаа хоб штэ. Хараас мэд нэмэл Хап хап аа нэг жоохон ёо ихгүй бол эсдээс муухай шаана зарим би стандартаар робоч шиг шаа яадаг юм тэгээ зарим үед хүн гоё ярьцдаг байлаас гоё ярьцмаар байна юу байна марко хөө crazy wow юу э чек хоронда чин комсер болсон штэ тэгээ нав гэсэн тэгээ цолонсо буусан штэ нав би буутчихгүй Тоорол навшивээсэн. Хотлоо хотлоо. Тогос шиш од. Ингийн нэг юм бид зүгээр анханаас яг чиг гэж тарай алдаж аав гэж гоё байна навшивч. За тогос юм аа тогос. Ой хулгаач таа. Төө бүр хулгаач. Окей. Ой нүхтөө ихэм нүхтөө ой. Энд тэр балаар ингэ ойлж шүү. Цол мол ялхад ба би зүгээр шин тоглоомоор ярьж байгаа шүү. Хой хой шаса гой шаса гой шаса. Би балтыг оногсоо тав. Бэчи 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 гараа. Балтаа. Би дараа зүгээр колтер бодсон шүү. Зэг хүрэндэ та хоёр ч. Нэгийг алаатглаа хөө. Яй. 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 Алах нэ. Надад цацуугүй л байхгүй. Хаан нь мөн ош. Бөди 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 бөди. Тэрэр. Хаана гас гавлахгүй байна. Болч. Би ч бас. Болч. Бамнас. Мурд шүү дээ. Бамнас. Надад хэвгүй. Үгүй шүү дээ. Тэр дүрэн дэрх мард юу гэж. Яг унах чи. Одоо чи яг урдчих. Намаа чи урдчих. Хаа хэна? Надаар орохгүй чи. Яаста. Доктацо. Доктацло. Ой, засны хөөгдөөс юм биш үү? Тамрад хэсэн. Яа яа. Яа. Ooh.
Алсан дээр тө хөөлдөх юм аа. Сая бүр шарж мураал хараад шít. Яа тий блэ. Алас принтрин пум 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 панас принтрин. Кто мне тво? Пара пара ара принтрин. Ойк. Ойк. Да, айго. Нихта. Улла. Ямар багтаж өгцөн, кабалцаж өгцөн. Хуучин байсан багта. Алаан, хал хай батма. Уу, хамгийн гол асуудал нь зөөе. Би танд нэг юм харуулъя. Зөнийг сонирхолтой юм харуулъя зөөе. Энэ хард ой. Одоо энд байгаа зөө энэ манах кобалц шалгаж байгаа штэ. Энэ кобалц гэдэг багт хамгийн гол нь зөө ёо. Манай би байсан зөө. Би байсан. Вирса байсан. Кисэл байсан зөө ёо. Бистэ ой. Бид нар бүгд нэрээ байсан бистэ. Тэгээ нэг жоохон голоод гарцсан чинь нэг шах. Амар л болчт юм байх гэх шах. Амар л юм байлээ бистэ. Дараагүй. Тэгэл одоо энэ лоуэр дээр би дахиад харалч. Лоуэр дээр тэгэл одоо угсаа тэгэл энэ минус sacrifice 2 тэгтээ минус гараад ирэх байлгүй. Тэгэл энэ бицаад юу тэмцэнлэг орчондөө. Ууг нь бүр амар шааж эхэлсэн шүү юм. 10 13 дэж эхлээл. Энд тоглолт дээр 8 13 хожоол. Тэгж гисэн шүү. Тэг габалт шалгалцдаг шатсан. Нулимстай нулимс гээс. Тэр бол нулимс шүү үнэхээр. Хамар гээс гадаа засааруул наа чи цас гэж битий бодороо. Наа чи бүгд миний нулимс шүү гээс. Парагон тийм шүү дээ. Манай нэр парагон шүү дээ. За гай болгай болчих юм аа. Харин ой тэр гай нөө тэр өмөц гараад ирчихвэл бүр гоёхгүй юм шүү дээ. Тэр өмөц гараал бай бүр үнэхээр гоё шаалаа ой тэр парагон өмөц хэрч та нэрээ чаан малар Монголын валт чаан гэдэг үг шаах ярих гэдэг байхгүй юу. Класс ямар агаас орч импералс гэсэн. Гайхалтай тун гайхалтай гайхалтай тун гайхалтай хөвчөлтэй шүү тун хөвчөлтэй. Ээ засварлаач гинэ гэхдээ. Юу нэг шоу. Оо их мэт айлгаа явуулчлаа штэ. За за хандар сайхан. Тасаабад гүцгэ. Let's go. Амтрал зүрх сайх нөрөө. Энэ хүмүүс даар түм багта. Kiss my black ass. Kiss my black ass. Kiss my black eyes. Ай сүгэл гүцэнц. Харас. Хар цасгад өнөд юуч бэ? Time of use, I don't do it.
Rent extreme attraction mode тийм байдаг шээ. Flow play for the flank was a move back towards that aim. За энэ дагийн фейк оруулаад байна да. Найн дэлбүр ганцаараа байхан л шийдсэн ч лээ. Загийн фейк бомбол бэр орно. Бартаг хурдаагаар ороод ирсэн хамгаалт нар accuracy байгаа ш та. Автай тоглогч. За тийм шот амжилттай. Ска флаштай пиклэх баг. Нэг флашсан. За пиклсэнгүй. Араас нь тийм дараа зэст ороод ирсэн байна ш. Зэста. За зэста зэста. Ганц хүн баруулаар дээр гүйтсэн. За барьад авсан 81. Одоо бол вегийн тоглогч. Вегийн 3 тоглогч яа юу ороо байгаа юм уу? Нами. Имент байж л байна. Тэгээд агийн фикийн мэдсэн шүү дээ. Одоо бэрүү 3 болоод ороод ирлээ. Ями майкро гоносон сайт ороод ирсэн. Ями 2 кил. За гол өрсөн хүн дээр хүү accuracy. Өөр юу бодож байна? Score trade-ийн нисэн. Нэг эсрэг 2 өрсөн 44 биш үүтэй. Нэг bomb drop фиклсэн. Уг нь бол 2 хүний мэдээлэл бол өөрт нь байна. За зээс над төрөөсөө фиклээд. Арай давчин. Tox round. Орж ирээ алчлаа гинү. Төвөө ихтэйл. Ойрах шиг дээрээ мө. Акурези. Акурези. За дабл автай. Ямайкгүй акурес өөр. Анс бол мөнгө төгрөг байна. Дахиад бүтэн бай гараад ирсэн. Одоо шүү. Тавайш тооч. Champion. Хэрчүү. За мейн дээр л 3 хүүхэж өгч юм да. Big Game Galt руу 3 болсон. Gold дээр accuracy автай байгаад байгаа штэ. Attack-ыг урагчлаа. Төвөөс рүү та болсон. Мэнсил. За ями смокер ороод ирсэн дээ. Харагдчихлаа. За гэхдээ дүүйл авсан. Эмайку дахиад хараад гомтой тоглогч. Эмайку хний гэл 2 дугаарыг гарсан сайд руу орсон. Скор юм байна. Өрөөс рүү 4. Бэг хамгаалалт дээр өрөөнөөс нэг тоглогч байгаа. Нобо өрөөнд дээр. За сайд руу 3 ороод ирлээ. Бом дараа суусан энд. За найн өрөөлөө дайрсан да. Хоёр хүн дээр ороод ирсэн. Скор топ гоор гад 3-с 3 болгож байгаа. Кит итгүн байна хөөе. Токс ч юм. За арайхан өнөглөө гэдэг нэг гэсэн чи accuracy score-ыг унагаад өгсөн. 2-3 болж байгаа. 9 2 дахь kill. Insel main дээр байгаа. 2-2 нэвтлээд accuracy унагч чинь. Insel main дээр 1-2 үлдсэн. Smoke. За kit олоод авчижээ. Гүнээсээ kit авцсан. Салгаа суудсан. Insel пиклэх байгаа. Нуугдцсан. Яй. Шууд нэгээрээ дарчих гэж бодоогүй юм шиг байна. За токс раунд. За токс богоос нэлийн хэрэгтэй раундыг авлаа. Тэр accuracy-г өрөөгөр спамддаг kill бүр маш чухал байлаа да. 81 унагдаг. Энд ингэж өрөөний нэг унагаад дараа 81 одоо энд нэвтлээд унах чинь. За маш point, маш point-ыг авсан Toxus. Хөөчс өөрсдөө сонгосон ба. Тоо what the fuck Toxus чинь. Тийм баха. Аас авах юм бол overtime гарч ирнэ. Хаа.
Хаас. Хаасаас 2 гэл хэлнэг мэгтэй, 2 акатай. Аката гэв нү. Кристоф Ревур. Кристоф Ревур. Шагарч ирдгүү шаачихсан уу? Эхдээ итдэх байвар. Тийм нэлээд удажин да. Мейн луга л төгцсөн байгаа даа. Өөр төрх яс. Жах одоо. Эсвэл хэрнэлцэх. Тай да. Цулчлын шаардсан л да. Өтрийн хоёр бапи. Өмнөх толт нэглэв үү? Одоо эхлэв. Одоо эхэлсэн юм биш үү? Тэр ями ара бедер байгаа ганц тоологч ч үү? Би майкуг унагаад ороод ирлээ. Төрдөг гүйтсэн зэста харж байгаа даа. Зэста. За дүүлээ авсан. Ями баригцсан. За хаанс бол аргу орно. Яхад смокууд ор төр саг амгаал төр кабал болон зэста хоёр байгаа даа. За кабал боксныар төр өөнийх нь смок арилсан. За дөрвөн хүн гүйж орж ирэндээ. За сайтын арын тоглолт шүүл харагдсан. За кабал одоо хүлээж байгаа таймингийг тарах юм бол баг дөрвөлгөө бариад авч болохоор энэ кабалын барил шалах хүн байна уу? Шалахдаггүй дөрвөлөө шалахгүй яваад гэтэл эргэн харсан кабал спритэд хоёрыг унгасан. Бартак энэ трейд 2-2. Сайт нэр бомб дарсан. Бартак улаан. Хоёрыг унгах шүүд. Үзээ өрхөн ойлоо донотоос орж ирэх юм байна. Крисид орхгүй. Тэрэг ч тийм олон унгахгүй юм байна л дээ. За нэгэн сайт дээр Бартак ээ таймиг таардгүй. Скор ёо дабу. Орж ирэх ойлыг нь унгачихжээ. За ангисны раунд дээр за 13-11-ээр дуусч Атокс баг эхний ойжлыг авлаа. За дараагийн баг үүтэх юм бол Ханс багийн сонгосон Мираж гарч ирнэ. За тэгээд хэдүүлээ нэг хэсэг завсарлаад хоёр дахь мапаар иргэд бол сайн та. Ям ийшээ орч. Ям ч на Атокс тоог. Ороо үр гитти селективти. Тя. Тя тя тя. Туруруруруру. Яг үнд альбагш бэ түшөөсө. 2-3 хаалбагч гэдэг шээ. Гурлахнаа л байгаа юм. За яхалт. Дүүна. Сошлоод гүч карвс. Тэсэм дэрэвч. Диспод надаа харагдахгүй байна. Аа юу. Юнес. Гэтнэгийн хурдны замаас Лосанс фривэс хот руу доош урдтай гараад доош явж байна. Оо чимэл хийж байгаа гэж ари өнгөрөөг. Гэтнэ бөгч. Тэр үед гэж юу болохоор байна уу? Яг өөдөсөл явж дэр гэж хэлж байна. Я гуртны замаараа доош хаврч шүгүүцч яваа гүйцч ирч. Гурав салтгаар салчих магадгүй л. Тэлэлжилч. Урж урж явж явж. Аа яг өөдөсч тулахар нэрх мэ. Яг өөдөсч нэг машин ирэх ёстой та хурдтай. Аа гонгурснаас гол явж лээ нөө. Явж лээ нэрх мэ. Зогсчлоо баг. Тэг зогсчлоо. Одоо юу хөдлөж байна? Аастай. Аа юу? Дээш гээч шүү. Дэлпэр өөрөө бүр явчихсан шүү. Үртэнтэн зүгээр зүүн гар тишээ гэр гэр ирэх юм. Малтины зүгтөө. Гараа явж байна тийм. Малтины зүгтөө гэсэн үг. Тэмээ. Тэг малтины тишээ гэр гэр гэсэн. Аа түрүү. Тэг трак салаг байна тийм. Салаг байна. Явсаар. Гүрэн дээр ирэх мэ. Гүрэн дээр зогсчлоо. Аа. Аюуц нэг хараа авсан шүү ихний хэлж дэлгэд. За гүрэн дээр зогсчихсон шүү. Гүрэн нөгслөө гэсэн. Юу ийсэн шүү? Нэг ачааны биш юм биш. Оо хөрх. Чи
шайны чихэн шин дээр нэг зогс зогс зогсор. Ни дээр штэ зүг үү? Тэ тэ дээр дээр нь одоо хөдөлж байна. Аа ми би хаана яваад байна? Та яг гүрний зүүн талаар нь яваад байна. Борон талаар нь яваад ш. Буцаад Лосонс фривер руу орчлоо. Яа боцоо. Яа мэдээ шаардлагатай газар байгаа юу? Одоо төгөөгөөд. Одоо популяш дээр байгаа аюугаар дээлч нэвэнийгээр эмлэг хууч эмлэг рүү чиглэлтэй. Хууч эмлэгийг хурж идэв. Наар зүгтээ л чэлскор шиглэлтэй гэсэн үг тий. Доошоо доошоо зогсчлоо ирэх юм эмлэг гэж. Оо, трак залцсан. Багас авсан блээ. Эмлэг гэж хууч эмлэг гэж. Эчтэн энэ. Үчи сасан тас. А харсан шүү. Нэг харангийн байна мөн үү? Мөн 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 мөн. Харсан. Бисэс көрөөд орцохтой. Баруун руу форстер зүгрүүгээ. Уй. Замаач л тагчлаа шүү өрөөрэ. Би юм хийхгүй. Тракт сайтсан, тракт сайтсан. Тэ би яа нараад байна. Хоогоо мөн. Хоо юу, наач намайг харчаад өгчлээ та. Нэг та харсан юм чинь мөн шүү дээ. Юу сэтгэл хэмэ? Гүйлтэ би энэ нэг хүргэл хийж ийна ярих юм ээ. Тэгж бодлаа нэг шат би. Танихгүй надад ажил бол. Яаж таних вэ? Дээр ярих юм ээ. Дэлгүүр болчиход байгаа юм уу? Шинжээр мэдэрлэн байна гэх та. Гүйл ах гэх юм ээ. Та яг булгаа машин гэдэг нь яаж нотлох юм бэ? Аа? Би Лосонцор яваагүй ирэх юм байна. Та андуурсан байна. Би Лосонцор яваагүй ирэх юм байна. Би Лосонцор яваагүй гэдэг нь шүү дээ. За би яаж авч надад бас хэлэх үү те. Хөрлцөөр 3 минут юм би төв банкнд ирэх гэдэг төв банк зур тавьж очив. Хөрлцөөс ч бас үлчих гэдэг үнэ аа. Төв банкнаас ордод лифт ордод хууч юм дэг ордод яваад ингээд явж ин л та. Төв төв төв. Тэг. Тэг яа юу. Аа зөв баярлаа. Шүү дээ сая трактор авахдаа харсан шүү дээ чинь кар бүртэн тод нотлох бол байгаа шүү дээ. Гүй гүдэр би одоо нотлох аах. Я салаа гэсэн бол татлах байхгүй. Тэгээ салцаан тэгээд ямар ч натлах юм байхгүй. Зас тийм л юм байна л та. Дээ болоод байгаа юм аа. Скүүрэн дээр тоглолт хийчих юм аа гэж хэлж. Хата юу юм? Дээ түр. Тэвш. Түр түр. Оо. Рапарата. А. Чанаар хөтч аа. А 17 л шаш. А. Тэр 147 км төрлөө. Аа, сарцаа. Тохол дугарч байна. Миний. Миний машин. Тэрний дугарч байна. Шахан сайн болно тийм ээ. Ээ, машин тарилж байгаа маа. Ирэх машин холдуулах боломж байна уу? Ирэх машин холдуулах боломж байна уу? Аа, зүгээр зүгээр бацсан нь асаад байна.
хөө зүгээр гараа л. Асаа. Та дэвс хилцүүлээ зүүн төвтэй явж байгаа зүүр стропперын өнгөрө хайлт хөлтэй. Тааш ашиг баруун өрөө дэмлэгчтэй явж байгаа. Йоо, энэ бүр гал өвөө. Хурдан асаа зүүр. Аа, солиотлоо алдаа зүүтөр зүүтөр. Тасалтай. Очлоо. Баруун колонк руугаа дарж ороод хайлт хөлтэй явсаа. Солиотлоо спорч хөлтэй явж байгаа. За. За тийм ч юм уу. Тэр бараг хилцрүү өөрөө орох гэсэн үү даа. Бөлөчтэй. Аа зүгээр. Хэвчтэй. Бараг хилцээ. Хойдлын гүрээ. Зүүн зүгтээ. За юутер нисэн. Бараг нэг хөө очиж. Оо их байна. Хөдлөж. Бас тест нэрэ зүүр гээд эмхлийн доотлогийн түнэл чиглэлтэй. За дахиад зүүр гээд л зүүр чиглэлтэй. За одоо л орч. Аорт хөтлөсөр байгаа. Ортосоро ортосоро. Баруун хэрэг төгтөг юм фон чиглэлтэй. Яа. Тасра. Цэстэд намаг хоол гэдэг шиг. Аа яах гээд байна чи. За баруун руу баруун construction орлоо та. За дагаад орлоо. Юутер юутер нарстаар гараад ачаар ачаар ийтэн үү. Яваа яваа. Заа уу гэж хэлдэг юм чи шийдэл дээр рейфинг үр талж байна таагаар. Сэн зөвөр баруун зүгт явж байна. загтаа гэдэг би шүү. Орос тийш. Орос. Боонд гараад байгаа. Түрнэлэр. Тэгэхээр ортаас. Баруун өр релешн зөвч хэлэлт ортохтой. Ток. Та би үрдэс цагта болохгүй байх. Камера зүгээр үрдэстэй саарва. Сенсор нэг хэлтэй. Дөрмөлөө хурцтай явж байгаа шүү. Ингэж болохоо барьдгүй шүү. За зүүргээ друстер зүгээр. Машин нэг утарсан шүү. Крустрит. Тэр нэгэд буцаад явж байгаа юм байна. Тафок. За зүүнд шинтарн драйв шиг илрүүгээ өргөө. Баруун дараа форм дараа суугаарсан. Эрийн гол мөрөө хойд зүгтээ. За зүүр гээд. А зогсцоо гаш. Хавцаа зогсцоо. Авч чама. За яах вэ? Явлах явлах. Гарвч. Партишир. Тушат. Тушат шапор. Шаар тасар баруун гарт шигэрэг. Уртаа дэлгүр. Хоёр хага. Гурав шүү.
Биз бак гэж хэлсэн. Чиг авахтай байна. Удаасар. Өмөрөсөн. Аа, ихтэй үүдээ. Сосруу. Батлаа. Давсаа, давсаа. Тэс тат та хаач. Ээ, бля. Утаа ячхай. За за, юу ч зэн аашгүй дараа явчих шүү. За, дагаад яваа. Араатай байгаа зэн та. Давхгүй штэ. Би 70 орчлоо, 78. Давсаа, давсаа. Сайн шатсан. Шорсон. Давхгүй. Би дуушаасаа. Таарж байгаа гараад. Ишээ ба дараа. Цаарал мөрчлээ. Тэр зүгүн би явчих, явчих. Цаар өдрөө. Оо, гарцсан ш, нийт ээ, би. Эс. Оос. Дээш өгсөн үү? Замцугаа дээш өгсөн баха. Тэр явцгаа тавсаа. Тэр тэргэл харагчлаа. Миний хамт юм шүү. Энэ өөр юу ч харагдахгүй ш. Гүн дээш өгсөн гэж болно. Эсвэл наа өөр чинь тасаалаар явж байгаа юм шүү. Зуршлаар харагдах юм шиг. Харагдах, харагдах. Сашаа хоош шууд сэтгэлгүй шалгалаа за. Эргээд байгаа лөө. Багаа. Эргээд. Одоогоо гэс юникор шалгах гэж байна. Аа дэр. За, машин олоод болохгүй сайн аргаа за. Зөвхөн фаныг олсон. Хавал багчл байгаа байна дүү. Машин хулгай дуудлаг. Гахалт. Тун амжилттай. Тэ хит хит то бод удлаг гарсан ш. Сосгоцсон ш. Оор стрит авчихсан гэхэл хэлээ дуурсан даа.
Энд чи шанал үрч нэ тээ. Яхан дээ бүтч. Өөрхөрч. Ир голчлоо штэ нэг. Тэр шаша юу юу болоо? Сэнд шар үрч юмшлах гэж. Окей, окей. Хаш. Ашид чи бодож өгч. Гоё үст. Нэр бүгд цогроодах юм. Энэ цас шидгээр энэ иргэд та нарыг өвхийн дугаа илгэсэн үү? Эх бондод гэж чадаад лээ. Нэр өвхийн дугаад ямар хот дугаа юм? Ай дугаа үү? Йоо нийлсэн ардтар. Тэр дугуулсан зүйл. Наатар дээр шалгах та. Цас шидгээр ингээд авах шиг байна. Тэр машин аччихлаа та. Муу хөлтгөлгүй. Аа. How am I podlхын? Чек. Араас итгэж би энийг яаж? Impound. Надад хинч impound-ыг зааж өгөөгүй. Аа, тэгэл хэлчихв. Томор өчөстэй гэдэг юм байна та шип шип. Галзуу. Ли болж байна. Явдгүй хэн. Түгэй. Бай карбус толоо том шин. Цэвэц хэшлэ түгэ чара. Фуудр бол тэлээ тойгол. Аа, шас юм аа, их нэг дараа үздэг юм шин. Карпус чи карсны үнэ түл шапараа хэвчлээ явж. Өсч юм уу? А карсны үрээд баруун зүгт энэсэнс бүл хөрчгөл явж. За. Одоо үр форм драйв. Тэлэч чай. Тэтэ баг таар та. Стравер явны форм драйв зөксөл. Оолцоо хэлчих. Яасан уу? Осоо. Үгүй энэсэнс бүл хөрчдөс. Сүүлд ортос аалт стриптер хойч хөтлөө. За. Сантлите таарлаа. Апорт руу чиглэлтэй явсан. Апорт яаж вэ? Апорт яаж вэ? Таарсан шүү. Тэ юу? Тэ яа апорт яаж вэ? Аалт стриптер хойч хөтлөө. Тэр нэг яг хань яваад байгаа мөн үү? Муу муу наач юм шүү. Араа сөрх мэ. Энэ ч ямар хөөрхөн машин бэ? Хөөрхөн биш аа. За биш үү 13 бэр мөглөө шүү дээ. Хөөрхөн
цасаар хасуулцал гэж зарчдаг. Тэгсэн баха. Үрт шиг буугаад өгчихгүй байх та. Арны таарамсан нэгтэрсэн ялхсаа зогчлохгүй гэж яваад хэд. Таны гүтүр хастаутур утга яг ти даван цуг харч байна оо. За гайхалтай. Яг ти за ирэх мэ та бурна машин цодж гинэ. Ягачгүй яв яв тэгтээ яваарэ яваадаг ой яг зөв яваарэ ирэх атагтай яваарэ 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 Merry Christmas Merry Christmas Өнөөдөр сайхан өдөр цастай өдөр байна. Ирэх мэ та өөрөө баригдаад буугаад өгчгөр яачаад тийм дээ. Цастай шин. Сайхан цастай өдөр байна. Ямар хот туртай. Тэгээ спуч яах вэ гэдэг боод байна. Тэгээ дураад биш. Сан гараашмарааш юм шүү. Түрүүд жиг нэг гараад шүү. Аа, зэм. Яг тоот тоох юм байна. Эсвэр огно уу? Эсвэр огно. Запертай юм биш үү? Запертай дэр боодтой даам шүү. Тэнгүү тийш дуулах. Муу хүн байгаагүй. Та угаас их өөр ирд юм байна. Тэр хар өнгийн нөө нэг сүмийн говьтой нөхөр буудаад байна гэж шүү. Сайхан шин, сайхан өдөр, сайхан өглөө байна да. Сүүлийн хэлбэрээ ч юм болохоор өөр газар л ирчихлээ. Би тийш явлаа. Ой. Sorry.
Догчлоо. Жолоос хэлсэн. Дай бүтэй. Эхэлцгээе гэдэг. Тэжтэй ажилчруу төлөө. Ногцон төвөр спорт цавэр юм шиг дэрэгтэй яваа тань. Чи юу чи гэрхэн бэ? Бүгд байх үлэр. Тэ 460 дэлж яашаа. Thank you.
бол аа нэ. Эсэж яваа. Эсвэл өдөрч. Эсвэл Mute-spec. Susan, save this spec. Not you and no, I'm so tossed the anger that need to get out of it. Hey. I don't know what to say, sir. I'm going to tell you what to do. I'm going to tell you what to do. Атгаар ирээд тэгээд манай хүн халтчих. Тэгээд киноныг интернет өмнө станц явна гэж хэлээгүй дээ. Оо, үстээрэг. Би нэвэн зургийн дэрч хэвчээ. За. Тэгээд би тесбаг авчирчих чинь. Билдэв. Энэ ширээ л би өөрөө хариулах уу? Хитүү удаа дуудлах гээд байгаа. Чек. Бирэн шин ярьдсан. Арай дээр хар нөхөр живчдэг биш. Эх мэдэсэрээ, тэсэрээ, тэсэрээ битэн төслөг болно. Эмчээ. Нэси. Арай олоог охш. Тэр чинь үү? За. Эх, юга цогт лавч аа байж. Эй. Ухаалтан төрлөө бодох шв. Ана. Ачаа хөө. Өрөндөр авч. Өөрөлд чадахгүй. Заа дэл. Юулчваа. Тэрх мэ моорх мөхөш. Энэ шиг л таах шиг байна. Энэ ямар айд гэж байгаа юм бэ? Итгэв. Энэ орон гэргүй юм хэвчих шиг байна. Одоогоор 2 үний төсөө шүү. Тэрх мэ. Эх чи. Эцэг нэ. Тэр моорх мөхөш нь хайж удах бодлоос батал та. 13 яваад болохш. Тэгээг хүчтэй ямар нэгэн зүйл байгаагүй. Машин лээ. Энд машин байгаас үү? Бэн. Хүч. Хүч. Одоо таны машин ахаар үзүүлж байна. Тэгээ. Гурван өдний төсний талаа болтлаа шүү. Эхний үе шиг юм байна. Ажилтгаад өөр хоёр өдөр гэдэг. Хэрхэн тоорхон байна аа? Дараа гол. Сэмэрхэн тэр том зүйл байна. Эй, тэс бэг ачаач чаач та. Сэдэв. Аа, манайх бас одоо байна шүү. Өөр хүн яаж хийж байгааг тавцсан баг шүү. Хин гэж хараад дэр. Тэжээд очив. Карбурт хөдлөл карбурт хайлж үзсэн. Цастаа бол гэж бодлоо. Яа, висеур. Нэг таа гарцсан баха. Заант ч үгтэн гэдэг нэг юм байна. Оронт. Ингээд үгүй ээ. Тавтай хэлээрэй. Үгтэн санд ус нэ. Заант ч үгтэн. Өтрөгт гэл гэдэг юм байна. Оронт.
та нарын варант гэхдээ варант хийж байгаа юу? Тэр би 1 2 3 өдрийн варант хийсэн юм байна. Тэ нэг нь түүгээд аваад яваа даа. Нэг нь таны тэгээд юу шүү? Таны цусны юу шүү? Тэр чинь биел байх байх л та. Зургийн дараа төч. Түүгээд варант үсгэ. Аа. Сондотын сонод төч. Зала. Эд чит нөгийн цуглаалсан байгаа. Варант үсгэх юм бол үсээ хийдэг юм аа тийм би варант үсгэж байгаа. Боломжтой нэг хоёр хүн буудлаад байна. Хэлцээ гэж хэлсэн адартай гэж. Харин би стратум суулгаад байна. Одоор 2 3 Апартер үү? Дөрөв аа дөрөв аваад хар стратум дээр хөдөлсөн үү? Цөө. Э би зайны газар үзэж хэлцээ шиг хэрэгтэй. Апартс дэч хэлсгэж хэлээд явж байгаа шүү. Ирэх удаа эвдээс чи ураад үсэх юм байна. Дарагч нэж байгаа. Үсэх юм шиг байна. Түү тал бодор ирээд зогсоо. Аз гэсэн биш. Дэч эскорт дээр ирсэн аа гэсэн бай. Дэч эскорт дээр явж харъстаа. Гэрэ ч урт гараад яг зүүж хэлээд тийм их хоч айлах гэж хэлээ. Йой. Сабин хөлнөөс гарч ирсэн чүрээр юм уусыг хараад байгаа. Ойлаад л чүрээ байн байн болоод. Йой. Дэлгүр нэтвэ. Төв тал байв гэдэг юм шиг. Юмгийн дэлгэл хитэг гэдэгээр зогсчихлоо шүү дээ. Тэгэхээр аа бүрт үзэж чинь. Орц нөрхөө бүр фликер гоо. Орц орц орц. Би гэлээс машинаас. Би хооч юм хийдэг л хэлээ. Орч. Би яа энэ автос том галлаа. Дэлгүр нь нэгэд байсан. Дэлгүр яагаалтгүй. Хоёр дахь төхөрөл очоод үзтээ. Хоёр дахь баха. Хийлээ. Аа. Үтсэн хоёр л очоод. Хоёр дахь дэлгүүр шүү. Өтөөд л өөр дээр ирсэн. Хаал онголт шүү. Хаач урах тайлгаа дүгжрээ. Аа мөнгө хүрхгүй л тааж хүрдэг юм. Манай албач хэлэлцээд хэлээл. Тэний газар аадаггүй. Тэгвэл хоо. Заавал. Хм, юм л хоч юм гэдэг нь нэг л багч хүн жив. Хэлээл. Гэвч бүтлөөр машин агц сатлаж байна.
чинь хайж үзэх чи юу. Стил доктор хурш харуулсан. За за. Банкны хүүчүүд амглаа. Төсрийа. Тэр барьцаад өгч та. Бид нар тэнд хэдэн барьцаа нэг юм байгааг хэлэх хэрэгтэй. Тэгээд барьцаа шалла. Тэгвэл ихэнх 2-р станц шиг шууд орчих үү? Харж байна уу? Харж байна. Хэд байгаа юм шиг харна. Нас дагаад өөр байгаа ч юм бэл үү? За их 4 л байгаа юм шиг байна да тэгвэл. За 4 байна. За бид нар тэнд хэдэн барьцаа нүг аялдаг гараж хайх гэж үзэж байна. Бид нар тэл одоо бид нар хүснэг л хийндэ. За яа. За нэг нь за нэг нь болохоор за та нарын семи билэл юм за. Үгүй үгүй үгүй. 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 За тэгвэл тохирцохгүй хөө. А за. За за за. А за. За тэгвэл тэр цагаан күрдэг мөртөгтэй залгуур бид нар танад энэ чэнэс бид нар аюулгүй гарна. За аюул зогоно. Сайхан мөргөл зөрөхгүй айтайхан явуулмаар. Болж байна. Аюулгүй тийм ээ. За хоёр дахь залуугаар нь бид нар нэстэг тэргийч армаар гүн ээр манай агарын өчнөч хараа. За. А тэр гурав дахь хатгтайгаар бол бид нар та нар тэр аймар хурдан интерсептер чинь бас ирүүл мэрэг байна. Бүгдэн шүү. Интерсептер. Тэр их юм ээ. За зайлаа. За яах гэдэг вэ? За яах гэдэг вэ? Сосо. За бэлээ бэлээ бэлээ. 3 дахь нь интерсепторуудыг хурдан машинууд чи бүгдийг харахгүй шүү дээ. Тийм ээ. Зүг ойлгосон биз? Өөц. За 4 дахь нь бид та нарын мотоциклыг бүгдийг хармаар гүйнэ, окей? За. За. За дийлээ баталгаажуулаад одоо бас хүүтэн байгаа юм чи гоо наавал аа. Аа, тэгэ чи их баг хэлэл жоох байх шиг юм дээ гэхдээ хөө. Аа, за тэгдэг. За тэгэхээр хоч юм хэлээд тэгдэг га. Зур. Тэгээ. Тэгээ хотны зам руу оруулах гэсэн тэр харин машинаас л төвийн машин бол интерсептер оруулах гэж шүү гэдэг. Классгүй дөө. Тэгэхээр их юм байна. Тэгсэн юм. Би хөлдсөн гол руу яаж өсөрхөө? Тэмээ. Ер нь хэлсэн ш. Хөлдсөн гол чи бас зарим нас хөлдөг байгаа уу? Хөлдөг зарим юу гэж. Да та хөлдсөн гол руу өсөрч гэж юм бөл яаж мэдэх юм? Даа шууд цум ороод явчих. Мэдэхгүй ш. Зөв гизгэн л юм ер. За ойлголоо. Ямар ч зүйл ойлголоо ирэх юм бай. За. За, дэлгэ батлаач л хурдан гэж юм аалаа ш. Бид нар юу таны шаардлага байх вэ? Төвшөрсөн гэж байна. Төв гамбаа. За энэ хэрэгтэй залуу хоёр хаттай гараад. Аалц биш ба аалц. За би одоо л. Газараа төр. За дуудтай бүхэн хөдөлгөөт.
За би версэн аваад наавал чи. Аа. Та тус сосчаад ирдэг юм нөгөө 2 дугаар сагши за. За. Би бэлцээд шалгалт өгөх гэж. Хүчтэй. Бүр бактер очих албаач байхгүй. Гар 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 За таарх үед ирэх мөрөөлт өдр зүгээр ирэх. За таны би энэ ямар нэгэн хүрхгүй нууц газар хүрхгүй ирэх бай. Тэгвэл бүс зүйлүүл хураагаад байхгүй л таны явуулна ирэх. За. Ашчаа ураа. Сүнс бараа зургаа. Наан тавнуу зурлаа ирэх. Дүр яла. Хайр дүр. Аа. Та бонус хэрэгтэй юу? Баггүй. Баггүй. Аа тэгвэл бүгд юм сураалаар. Гэтэ баяж та би уулна. Ямар нэгэн зөрчил гаргаад гэж бол би амгалахлаа авч явж байгаа шүү дээ. Тэгээд яваад очихаарсан яриа. Лиценз зүгөөж буу авч явж шүү дээ. Тэгээд тэгтээ би энэнгүй ши ямар нэгэн зөрчил гаргаагүй. Гаргасан бол гаргалаа шүү дээ. Би гаргаагүй шүү дээ. Та тэгтээ лиценз зүгөөж буу авч явж болохгүй шүү дээ. Тийм л дээ. Барцаны иргэн 80 байна. Барцаны иргэн 80 банд автнус нэг колт нэг адрес лог пиг бүгд нь ороочих хэрэг бай. 80 банд авчих. Барьж аваад хэл цааш яана да. Чур амчур. Уулын зурс гаргаж штеп. Толгой төр. Йоо. Уушлаар ирэх мэ таны би нуу банд автнус гэдэг зүйл байсан болохоор таны барьцлахаас өөр юм алахгүй нэрх. Татуугах хэрэгтэй. Таны эсвэл болох таны эсрэг шүүх эсрэг бол үлгэж авах хэрэгтэй. Үлгэж авах. Боломж бол усаас үлгэж авах. Үлгэж авах. Тэгээд яаж ч үтэн яг бинт байд автуулж төсөл байсан болохоор одоо барьцлахаас өөр арга алгаа нийлэл. Уурлаарай. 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 Хач ч би өөрийнхөө лаплес алсан ш. А дээр ах шиг дээш харж ш. Тийм мэ гарч байгаа. Яг гардыг нарч. Кост кост сериалгүй адрес лог бол тань байдаг юм шиг байна. Айн хэрэг тасдал байлгаж байна да. Барьцсан иргэн нэг үү? Ланг бол хараа байна уу? За яг нь миний дээр л ах шиг шин. Маш их гацсан нөгөө. Дугарч байна уу? Хальт бол дугарсаа одоо дуурах байна. Таарч байгаа шин. За энэ хүн бүр тийрсэн байгаа тийм үед тийм. Тэрхүүгээ яах вэ? Тэр нь та шиг дуу гэсэн та фартар гарч үзэхгүй бол. Та би тийш хүлээе үгүй гаратар. За их ба дүнгэж талсаа. Утгагүй хашаа. За. Дуушлаар их хаалч уу таны минь туйл үзүүл олох бол. Хойлоос би бидээ тийрхүү шиг өвчтгөө. Таас. Йоо. Цааш цааш таас хойлоо гимшд хийж явах болс тийм ээ. Сүн хэлэхэд юм л ихтэй хэрэг. Аа, шинжил болж байна. Гоё үйл болж байна. Таны сэтгэл санаа ягаад ч юм гоё болохгүй нь. Би шинжил төгч тий бас. Баяр наадам. Ара миний баглас алчлаа. Баяр наадам багч бацаал болох гэдэг нэг үгтэй байдаг. Аа, тийм байна уу. Зайгаар дэж шахаад дэжтэй. Яа л тийм аа. За.
Оогч мөгдөө цаашгаа дамжуулж шүү. Тий, цаашгаа дамжаад ногт хийж байгаа шүү. Яа даа байна. Дээш хөдөлж гарддаг байж тий. Юу энэ ямар тансаг өрөөнөдтэй болчихсон бэ? Бабл даа дээш хаасан гэдэг юм би араас үсрэх яаж чимээш хаасан. Энэ ч барууд авч үтээ. Тэгээ эдрэг бодло хамаагүй том л агаар. Зүг зүг. Хөрхөөр хэрчээс бол хараалахгүй. За сайн байна уу? Яалах болохгүй юу шүү дээ? Дайц гоё. За хөрхөөр. За сайн таны бичлэг хийлж байгаа те саяхан хийсэн шиг 450 кал сантай жанли таны бичлэг хийлээ. За нэгжлэг хийцэн дөө. За их унаша. Гава тайлуулчих. За их мөрийн өвлөх үзүүлчихье. Таалгу. За миний хорооноос байна. За их за татглаш өрх юм бил дээр. Одоо бацааны нэг шар шахах. 2. Яа. 3. Эс л ирэх юм байна. Ёо. Тасу мас. Маке. Юу болсон лээ? Замлаа. Хандлаа шүү. Олох. Band of Notes called Garbo. Band of Notes. Band of Notes Garbo address lockpick. Тэд зөвлөн хитээр зарж байна. Зарж байгаа биш та шалгалт өгөөд. Шериф өдр өдр гарч ирсэн тохиолдол байх байх таа. Шериф ээ. Одоо байхгүй гоё. Одоохондоо болох. Энийг хөр навсны хэлээ. Тэгээ намайг ингэ сэр хүлж ирсэн. Тэд байхгүй. Аа, алдсан гэж ялх та. Заа, арайс. Эргээд тэгээд нөгөө бидний оройд зүсэдэг ураач торгоо гаргах байх таа. Эч батчих би яг юм яг гэж зөвлөв. Тэгтээ сайн эртэ болгоцсон юм яг. Бид авдаг хэрэг гэж үзсэн шүү дээ. Барьцааны өндөө юм аальтай чи яасан гэж бол. Би одоо торгуулж. Торгуулна даа. Энэ хитэр сав. Барьцааны шалгаж байх туул гэж бодсон юм шиг байна. Үйл бус зүйл хитэр авч байгаа. Яасан гэ? Бид авдаг чи юм бэ? На чи нөгөө нэг бохор мөнгө шүү дээ. Би яг үүдээ ямар хэрэг явуулах хий шийдвүлээ. Дэлгүүрийн хэрэг тохж болохгүй шүү дээ. Ээ? Аа нэг. Тэгвэл дэлгүүрийн хэрэг тохгүй л дээ. Тэгээд тань хууль бус зүйл явж авсан тохиолдолд тэгээд торгоод торгоож явуулах юм шүү дээ. За за мэдгүй шүү. Хэсэг доогор биш төр сод толох байх шүү. Аа за өөр. Тэгээд дуудвал л та. Merry Christmas. You give my heart. За Америк рүү ирэх мэ. За тэгэхээр танд ягаад каснаас гардаг мөнгө таны бид юу? Оо. Гэрээс авсан мэс юм уу? Миний гэртээс тэгс. Аасанд байдаг мөнгө танаа гэрч юу гэж байгаа. Би ч би яаж авлаа? Бүр өмнө л авсан. Би каснаас авсан. Тэгээд дэрэг жуураж авна. Аха. Тэгээ тент дэ юу гоё. Бонни лиценз ахгүй. Тэг колчно сураач байна. Аа. Өөр юу болсон гэлээ? Адвас лог бик. Адвас тий. Адвас шин үг үг. За тэгээ өөд. Жохон нэгэндээ хайртай. Тэгээ тэг. Хайртай. Баярлал. Би энэ ч тавьчи төхөө өрх мэ. За. За. Аа хүрх юм байна. Хэр хэр юм. Аа за. Аа хүрдгүү мэн аа. Яа, за, яа. Тама одоо авч болох байх. Тэр хүмүүс та дээрээ суугаад тийм бүгсэнд орооч яах вэ? Би хажид тавьчихсан байсан даа. Асаац. Хажиднаас. Бааз одоо тэгээд яаш тий. Торгол явуулчихгүй. Торгол явуулна. Тэгээд нэрхвээ MTV Next ш нийт ш. Аа тэгэл хэлэхгүй юу? Барьцааны брифтинг бичээ. Яа, брифт нь юу гэх юм? Шэ юу солирч байна? Юу? Скам төрн. Ял төрн. Оо тэгэл. Дэлгүүрийтэй албагдсан гэл. Тэнийнээс бид нэгжлэг хийхэд барьта дэлгүүрийн хэрэг юу хэмээ вэ та? Ачи. Аниггүй нэг уран зохиолын ямар шатчих. Үгүй ээ.
ял гэж хэвгүй ойлоо бас юун дээр нь бичихгүй байна тий. Тэгээд бас тэгэл дэлгүүрийн дээр юм. Старобри. За. Шото. Эропри штэ. Надад дэлгүүрийн дээр зогцож байгаа юм тий. Хүмүүс сон чи чи өөрөө мэдэхгүй дээр гэж юм штэ. Даанаас авсан илчих. Үнээс авсан юм аа. Үнээс авсан за тэр хүн хэлэндээ хэлэхгүй чи юу юм бэ? Тэр хүн оо. Тий. Залгатууд. Тэр хүн одоо барас хэрэг биш байгаа хөө. Аник. Та цөөн машин дээр. Reckless driving гэдэг. Тэрээ тэрээ дөхөсөөл гарсан байцаг дээр явчихсан юм. Лицензгүй буу авч явсан. Тэрийн Андрегил стрит гэдэг байгаа бас хоёр. Тэрийн нүг. Юу гэсэн бэрхвэ? Бас хоёр Андрегил стрит fire arm гэсэн байгаа. Тэрэг үг. Fire arm гэдэг нь үү? За. $1,000 тэгээд 10 сар гэдэг хаа. Тэгээд өөр жолоо молоо бариагүй юм чинь. Энэ хоёр ялаарна л үү? Жолоо молоо үгүй байхгүй. Өөр. Одоо дэлгүүрийн юм чинь kidnapping-ийн дэлгүүтэй. Kidnapping нүг. Би дэлгүүр хийе. Аа шаахгүй. Аа тийм баха яа гэдэг. Чи өгөөд байгаа юм уу үстэ? Тоглож байгаа шүү. За өөр хууль бус зүйл авч явсан. Би байга байдаг баха. Хани байх ёстой те. Байх ёстой байх. За нэг өмнө нэг бас бидээ хууль бус зүйл авсан. Би тий хадгалж явсан гэх. Хууль бус зүйл. Та мэдхгүй би мэдхгүй. Оот та би харахгүй мэдхгүй. Хавьяс мэдхгүй. Өмнө над торгоол явуулж байсан бол. Гэхдээ хойд торгоол явуул. Торгоос чамаг энэ шорын шаж гэдэг. Эс. Тон сэжигтэй. Хойл бус цулна. Та юу гэж бодож байна? Байч би харж байна. Хойл бус зүйл. Илийгэл. Илийгэл хэлж байна шүү дээ. За байж ирэх мэ. Illegal юу юм бол? Illegal sale. За, хууль бус зарлт биш. Биш. За, энэ биш. Биш. За, шууд illegal гэж хайч. Illegal гэ айгаад. За, illegal юу дөр нь illegal за биш. Illegal operation of. За, энэ биш баха. Illegal. Branding of firearm шоха тий. Биш ана биш. Illegal firearm за биш ух. За над бич та illegal class 2 гээд нэг бич та boss of class 2 гээд тэрийг өгөх юм шүү. Тий. Аа 2 аа. Гар боо. Сая өгцөн биз дээ ирэх юм бай. Өгцөн мө. Өгцөн штэ boss of та fire arm хуйл бус буу бол яг биш аха муу юм болов сериалгүй буу шүү дэрхмэ тэр нэмэн гэсэн үг шүү дээ сериалгүй л нөгөө андрестрийн арилгангуудаа шууд наа тэн үг тэг юм байна хоёр нэмэн тэ класс хоёр тэг за за ингээл явуулж хөрхмэ тэгэл надхаг үгүй л болчихдээ тэр мөнгө зүгээр наалгад өст дээ мөнгө дөрөхгүй гэсэн үг яваа торгол торгон өст дэрхмэ торгон шүү дээ Аа ирэх мэй үлээ штэ. Дастыг гадуур ирэх мэй. Шорон биш ээ. Шорон явахгүй. Аргад явуулах гэдэг чинь таныг юм уу? PayPal. Аа 85. 85. Амин сэвтэй явуулна гэж хэлэхэд тэгэл яв. Эргэс явчих гэдэг сайн л тааш. Явуулна гэдэг үг чинь бас их олон утгатай л тааш. Олон утгатай шүү. Бит намайг явуулаад байгаа ч тэгээд нэг утга байна. Шорон явуулна гэдэг бас нэг утга байна. Тэмэ. Хой. Би нэг том буруу юм илэрхмэ.
Я явчаа шоронд явуулчихлаа. Хит дизайнер явуулчихо. 3500 сар явуулчихлаа. Yes. Анжид анжид тийм. Анжид те. Анжид шүү. Анжид. Олон дарагта бийл гэж хэж байгаа бичдэг шүү дээ. Зэн дэрэг байсан амар андарч та. Шок шасан. Шок шасан мгад. За би чи би нэг гэж бодноос дэрэг бай. А? Нэг сараар л явуулнас дэрэг бай. Үгүй юу данжаа ша. Наад дэрэг данжаа л тэл шачих. Тэгээд таргуул авчих. Тэгээд аа. Анжей. Бүрийг нь гоо хөдөлчих цаа. Анжей л. Болдгоо штэ. Оо цаа. Юуг нь хэлчих? PayPal. 95. 95 гэсэн үү? Хм. Ил гарцсан гарцсан одоо гарцсан. За одоо тэгээд 85 дээр бил хит хит юм. 30000. За хайрлаад цонцоор дөрөв. 2000. За 1000. Бас хоконд орсны сэтгэл сэтгэлийн дүмгийн хас ийм та. А тэгсэн дээр хаа. 1500-аар дөрөвдөө шүү. За. Би жоохон зүгээр. Энэ юу манай хэл чинь ер нь 3500 мэрмэргээр явсан хүн байхгүй шүү. Байхгүй шүү. Байхгүй байхгүй. Хараач яаж тийм. 3500 өлчлөж шүү. Хараач яаж тийм шүү. 3500-аар 60 тухарч ийм юм байх шүү. Энэ чинь шаач. 60 гэж шаач. Бараг нас энэ даа. Бүгд биц та. 16 жил явчихлаа шна чи. Сайн шатсан биш. Юу ч уух шиг нөгөө юм чи мэдэ. Нөгөө юм чи мэдэ хөө. Намаг анжил хийчлээ. Хай. Өргөнөө. Ритрей. Та. Ой, чинээс юм болчих. Таш таашлуулж байгаа бүх юм аваарай. Шүүгээ сайхан уух. Аа. Аа, өдөр цаглал цаглал. За. За, уушлаа. 3000 торох, 3500 торох гэсэн 3500 сар явуулчлаа уушлаа гэх юм. Тэгээд сэтгэл санаа хөрөлгээд 5500 зорхсоор хэмээ. Аа за за. Уучлаарай. Гайха явуулахгүй явуулахгүй явуулчих юм. За за. Тэгэл бодож ирсэн. Үг үг явуул. Тэнли. Оо сонсож ирэх юм аа. Аа нэмж юм бол. Оо би харин гинт чам дэрчээ л. Тэ. Аа. Гинт гэсэн үү? Шорон шоронд. Чи нэг флик олж штэ. Оби машин төрөслөд явж гинөө. Аа. Тэ машин төрөслөд хэлцүүг бодсооч. Гэй. Үтэк айдгур станц юм байна.
хоёр хүн ийм машин төлгөрөө танд өгч. За тэгээд. А за. Аваад ямар мэд. За. Таарил. Ойстер. За замцаад байл хэдэ алууцч өглөө. Намаг үлдээгэд 6 баг бүрдэх нь үү? Банк трид юм байгаа юм болт. Хоёр хаал багч ба шүү. Ишхмэн банк дээр хоёр хаал багч шүү дээ. Тэнд ирэх үү? Стефани балда. Оо. Банк дээр фликэт биш дээ. Би өөр байх. Тапчил. Та мах итгүү. Ям төрөөд зоо. Тот та хавь тэрэг. За нэг. Нэг ирэл лай гаргая. За би хилсэл хөдлөлөө тах. Хэлбэр хавчаад хөдлөлөө. Чи хайртай хүнийхээ гарл үгүй гэрээ. Өстөг ч гоё юм байна. Байж л байсан жирийн өдрүүдийн яаж чи намайг хүлээж мэдээгүй хивээрээ. Монгой хийж байх та хэзээ ч би мухаас харагдахгүй. Аа, 503 бензин их юм байна. Яс ингэ төгтөө байгаас тээ. Ингээд хэр. Би энийг ашиглаж чи заяа. Чихэмдүүд өгдөг штэ. Гармар байна гэж хэлэх
Зүгээр гараад явчих юм биш үү дээ. Мэдэрсэн тэр хайрта хайр. Дүүд гэдэг нь дотор ирээд. Намайг хөөхгүй гэж амлаач шивнээч. Тандар хашаа хийсэн гэсэн үг. Би дээш дээдлэн гашлагсан шүү дээ. За. Уу энэ ата замдрын бүр байт юм уу? Бас тасвах болсон юм шүү дээ. Тийм. Ажлаа жавартай байна. Жавартай. Тэгээ энэ тас найрцлаа. А таны юу сонсох вэ? Би сонсож бас болдгийг. Барьцааны үн чи өглөө гэдэг. Хамсарын гол барьцааны үн яваад тэг. Сэрүүс жоппар гэдэг. Тэгээ. Тэгээ. Бүгд машин таа. Дөрөв мөргөс хаасан мэт тэ. Авсан хуу гэдэг юм уу эсвэл бэлэн бэлэн. Ой, гарахгүй юу? Бэйсгээ би суухгүй шүү, бэйсгээ. Яа, хурд. Бэйсгээ ш. Машинда сууж шүү. Машинда сууж шүү. Би юу? Би. За баруун тараа дурдсан хөлтэй уулч хэлж чиглэлээ. Шортсон шүү. Дээрээ. Агараа. Ошо юу руу? Сэтгэж байна. За яг ардгаар ардгаар шүү. Ард гэж тий. За артист дээр хөөж өгсөн. Биш артист дээр дөөж өгсөн. Өвсөр байна. Жоон. Зүүн дараа. Зүүн дараа. Ташлааг ууш. Тэ зам руу өсгч юм. За өсөрсөн. Би бол. Тэ сүм хаа нэг. Бүлгэрч шиг гүйлгэж гүйж.
дарангаар бүрсэн юм шатагаад. Зосоос зос битгий ухаад байна. Зүг л краун зогсож байна. 14. Аа, бид суугаар нэг нэгээр яваарэ. Нэг хүн чи ухаарсан байдлаар бүрсэн юм юм болов уу? Хэрэгтэн юм юм болов? Хэрэгтэн машин суул суул. Аа. Ээ, гэж. Ээ, дэл. Наа, хүн комиссар. Унаа чи мөргөөд нааш тассан шүү дээ. Эдэлх гэдэг таны дээр хүчиг хилсэн, хүчиг хилсэн байна. Хүчиг хилсэн дээр гараад хүчиг хилсэн чиглээд эсвэл юу л энэ Сандер завины өөр явж юм. Зүүн дараа нь атлаа. Цоцоор зүйл яваа, зүйл яваа. Энд хэд хэсэг бүлэг хүмүүс банк трак дээр юм чинь. Эдэлх кан вэ? Рапорт хийж үзлээ. Эсвэл бүр шаардлалт. Бид нар юу нь бол яг замд чинь хөөгдөд очин зөө юм. Яах вэ? Юулчлаа. Би их мэсэ. Яа багтаг юм шиг. Гэрх мэсэ. Сайн миний машт юу? Юу? Гимцэр, гимцэн хүн байна. Сайн замд нэг хүн ухаалцсан. Мото. Мотоцикл зарах чинь. Мото. Шилсэр. Гур төлөвч чинь. Стратом нь явахгүй байгаад байгаа ш. Нар стратом нь баг хүний ахгүй болсон ш. Нэр нь ирсэн шүү. Галдар. Гарч ааш. Уусан. Энд би ирсэн шүү. Ирсэн. Машин дээр утас суудсан. 10-80. Зөв. Таны тэр үнэ аваа. Өөртөө барьсан эсвэл шүү. Барьсан шүү. За улаан крашаар урд төгтөй гарах гэж. Өөрө. Хар зам. Стратом тавьж ш. За, парт руугаа орсон. Я дүн зүгтээ. Би тэнд л та. Болмоштой. За, орд зүгтээ. За, мөргөө зүүн зүгээр гэж. За, орд зүгтээ. Хогийн ажлын тал дээр орд зүгтээ. За, энэ чинь за, ванвей. Хогийн мотоо. За, чи араас шахаад за, ванвей орд зүгтээ. За, ванвей орд зүгтээ. Тахан явж байгаа. Оно ванилаг оно. За юм үргэлжлээ. Юм үргэлжлээ. За за. Юу нэг гацаа гарч байна. За. Би шууд урд нь таг. Хэрэгтэй аваад ара орш. 14. За тааш гарсаа. Урд. Оо, цаг үйсэн биш. Ооста. Эх, яг гэж. Чисэр зогсчихгүй байсан. Йой! Би нэг юм өргөлдөж шүү боломжтой байна. Аавчлаа. Урд ирэхт. Хаш апарч. Сапарт руу хүчин ороогүй. Апарын тойрлоо. Орохоо дэмжчих. Танзар уу апарт сүлжчих шүү. Апарт сүлжчих шүү. Апарт дундуур нь гаргаад хоошоо гарч ийн. Уршаа ирсэн. Түгүүч. Тэгээд апарт цагаад уршаа гарбиж эхэлтээ. Яг жорог бараг ирээд. Дэпинг гөр. 441 машин цуллаа дөрөв байлаа. Гар дөрөв. Цаг гараа шаавар. Цаг гараа шуурч. Цаг гараа лифт зүүргээд тапарт. Сангаш. Сангаш үз. А би нэг өдөр нэслээ. Үсэрдэг дээр нэг албагч байсан. Биш өксөрөр. Өксөрөр. Гурав. Би эсэрлээ нэсч өөрөөр дээр нэг л. Таны үчин. Рук дөрөвс дэше тавруу. Авраа гарсан. Өсөртлээ. Өсөртсөн. Жеронимо! За ер нь. За нэг хүн ухаалцсан бүлтгэсэн байна. Нөгөө машин доош хараад. За бүр тааш. Удаан гараш.
дээр шатан дээр нэг нь ухаалтгүй ш. Жиг бол чи. За энэ 10 дад болсон. За гав зэрэг тийч хүч ш 10 дад. Э дилгөө гөрг. Тоолдороо. Аустра хэрэг бай. Би түрүүлээд үрцсэн байсан ба. Заварга. Буулга. Рапорт яаж ч үстэйбр оо. Йоо чи над гавтаа нь тайлахгүй чамаа бид нар гав. Буулгаарай. Буулгаа чи. Буулгаарай. Йоо хэрэг бай. Гав үлдэж. Ами. Буулгачин. Буулгач нутгаас сарайлал. Тэг. Хэвчих нь. Баунд систем цар онц систем. Би энэ үгүй машин дээр суусан. Миний машин суудаггүй guys. Шатаа. За дүндээ тань 3 машины зургийг явуулаа. Өсөө банктрогээ тавьсан шалтгаан болгоод миний машинд яг нэг юм гимтцсэн ухаалцсан байдлаас болсон. Нэг юм чинь машин дээр шахаад өгч. Тэр. Бисай таньыг суулгач. Яач л тээ. Дарчс чи. Суу. Дай ой. Болсон уу? Болцоор. Дай цаа энэ дөр имлэгрээд л. Ара дөрөв. Дай хамтаар өөр хамгаа. Занли. Ойрхов. Энэ амар сони юм болсон. За юу вэ? Наадны сонсож чи. За. 3 дугаар дэлгүүрийн хоёр дээрмсчээс واخхой юу? За. Тэгсэн чи хойноос нь хайдрэ гээд нэг гараж идэв шít. За. Эдний байрныхан буруу үнийхээ буруу газраа буруу юу гэлээ. Тэс буруу хүмүүс хаа дэлгүүрийг дээрмлэдэг. Энэ хоёрыг буудсан واخхой юу? За. Байрны дэлгүүр. Дэлгүүр дээр нь. За. Тэгэд энэ хоёрыг шорон явуулах зүв биш тий. Зүв шít. Тэгсэн чи энэ хоёр хүний ирэх гадны хадлах гэнэ юу гэнэ? Таны мэдэх юм. А тав чи. Та яа юм да? Чи бич марк орно да. Ийм босохгүй юу? Энэ 3-ын 2 3-аа дэлгүүр дэрэмжсэн. За. Э би очий. За. Тэгсэн чи хайдра гээд гараж идэв штэ. За. Бидний гараж хаа юу? Нөгөө ихтэн авчих юм өрх мөрөнд ирв. Нүлэн мөрх мөн. Аунд чи стац үлчилчих. Хамсарын гоо юу машин алчаад өнж л үү. Хеликоптер. Балтай юу те ямар штэрэлсэн. Зөв
Вилтридид алба. Хэд ах? Хеликоптер, хеликоптер. Орлон крутис. Би бант крут очлоос. Чи мустанг төрх юм уу? Би юу? А. Зэ. За бензин хэлэхч авах шууд очлоо. Энэ үүдүүд юм гөрө флик гэж болохгүй. Цивил би явчихсан шүү. Тэр ягаараа юу? Үлчин дэргэ шидрээ зарим нь байна. Өзөнтэй. Аа ирэх мэй. Нэг нь авчи. За Уильям ирэх юм авцсан болов уу гэд надад зөвхөн хүн харагддаг шиг юм хэрэгтэн. Уильям надад нэг нь байгаад би өөр харах авчлаа гэж. А би нөгөө хэрэгтэн гэн авцсан эхлэлцээр ирсэн байна ирэх мэй. Амзан гөрөө энэ дээр ирсэн. Би энэ юу заавал очиж таа. Оо амрыг ирэх мэ. За дүнгүй чин тайллаар. За. Нэг удаа тосоо. Одоо би сонсож чинь танд хэлэх мэ. Сонсож чинь өө. Аа за. Тосорч чинь уу? Гэнэ. Багхгүй нөө. Та би тэнэ дэврээ явч. Өө за за. Комиссар алдчихж байгаа юм тий? Алдчихсан шүү дээ бацаад. Аа, манай экс комиссар олно л. Яа, юу гэж байгаа нэг нь? Экс комиссар. Харин 450-с касантай жанглын таны бие нэгжлэг хийлээ. Аа. За, одоо юм уу сонсохгүй байна уу? Даа, сайн дэ багтээ дэрэм нээсэн, та бүлтэрсэн ухаалцсан. Тэр нь хаал юм. Оо, би баг дэрэмдсэн юм тий? За, баг дэрэмдсэн. За, бүгд алсан юм. Залын игэж дээр би нэг авах шүү. Тэгвэл хоёр ширхэг хар карт. Оо, ирэх мэ. Наа чи манай ажлын карт юм ааш. 79 ингэцээ 4 ингэд маань. Ирэх мэ. Сосчин. Сосчин. Манай хар карт чи манай ажлын карт юм ааш. Хар карт ажлын карт та. Тэ ажлын карт юм ааш. Бас хөншил жаргалаа. Кэ танихгүй шүү наа манай ажилд оруулахгүй шүү надад тавтай байна. Таа н ажилддаг гинэ? Яс энэ таа н ажилддаг гэсэн бай. А би н офис төрөө шүү. Оо. Бару иргэл орлоо. За би дэш хийлэн үз. За та асуугаад тахна. Жагарай манай албагч. Марко ирэх мэ? Марко ирэх мэ? Атруу жаар. Өөдөр балт ирэх мэ? Эй. Хар банкны хэрэгтний биед хоёр хар карт байсан юм л та. Тэгсэн өөдөөс манай ажлын карт гинэ. Би шалгаж байгаад юу шалгачих уу? Тэгэж би карт чи шалгач. Шалгаж байгаа хараатай. Зүн тэгчл таарна. Дараа нь ажилтдаг гинэ? А, офис төрөсөлтэй шүү. Фэрибус гэд. Таа төрөсөлт юм уу? Наа чи ажлынх нь хар карт. Тэг төрөсөлтөө үзээ явж байгаа. Тэгэд төлбөрөө дөнгөж сайн таарна. А, карт нэг бичний үгэл нууш та. Нууш та. За дугаараа бич та. Араас минь юм шүү. G6C карт гинэ. Тайлбар нь. Зүг сайн дий гинэ. Баярлаа баярлаа гэж. Ямар ажил хийх нь асуудал. Ажлын карт уу? Буруу л шүү. Серверс дээр офис төрөлдөг гинэ. Төрөлдөх гээд төлбөрийн дөнгөж сайхан ярьж байгаа юм. Маш их орнд очиж. Ууг нь хураад шүү. Б
Би хардаа. За 441 хоолн дарсан дарслаа. За ямар тач их ба гаваад илвчих үү. Эхмээ. Ойр. Эхмээ. Оо бүр цогорчлоо. Аг аврач тий. Аур явар. Би бүр цогорчлоо бүр. Оо аур явар. Зэ. Ой яч юу хүн суугаад тийш а тийсэр тийсэр нэг хараач юм орж гараад тийш те тивэлтрэ нэг гал багш таа босно ялгар ялгардгүй эрх мэлтан хоёр л орсон бош цаавалж гэнэ Оо тийм ээ би ингээд хараагүй чигээр яаж бараг зүгээр шорлого явчихэд өө. За биз. Ийм амар шинэ хараагүй болчиход яах вэ? Тэр сахана. Хараа тавснуу. Ямар ч ялгаа алга өө. Энэ хүн хараагүй өнгөд ах юм уу? Аа бич би оруулах гэнэ. Оо тэрэг чам. Ирэх байх юм нэгж. Ингээд бүх юм нэгж аваа заяо. За. Тэгээд гавын талаа дахин буцаагаад авч тэгээд гараач. Гавын нүрэ юу вэ нэг бийд нь? Энэ нүрэ бийд хоёр ширх хар карт. Хар ширх карт. Хар карт гэж нэг тамир карт. Хураац ирэх мэй. Хураац юм. Айлгуулж. Гавын ч баг ма. Гар миний карманд. Заавч. За ирэх. Хиунд ашигладаг гинэ. Эсвэл сервистэд офис туристик гэж төлбөр нь туристик гэж төр үнцэх гээд авсан байгаа юм. 150. Тэр сайн дэ. Цонг лидер юм ин шүү дээ. Тэгээд танилж авах бол тэр ч том офис ч оруулах гээд. Та нэгч хүрэх. Та нэгч таа. Та нэгч таа. Амар тайлбар байхгүй юм. Миний гавыг хаш. Чи бас гавтаа өгөх юм. Гавтаа. За. За. Бас ороор. Ой их байна. Оо за за сто уучлаарай. Яг гөрх юм. Аа уучлаарай. Мөн ажлынхаа картыг яг юм байна. Апс төрөслөх гээд апс төрөслөх гээд карт авсан юм уу те? Төрөслөх гээд авсан байна юм тийм. Тэгээ төрөслөх карт чи хана вэ? Харин наадах чинь шүү дээ. Наадах чинь үдээ оо. Наа апс руугаа орж үздэг байхгүй юу? Наа чи апс руугаа танд явдаг байхгүй. Нэг нь ойрх уу тамааск гэдэг. Нэг нөгөөхөн дэш яг офис руугаа нөгөөхөн бол бүгэмцээ алаарна. Ер нь үлэх. За. Машин яраг юм чи. Намаг оч. Нэг чичээл хүлээж агараа гээд нилээ удлаа. Инээс дүрлсэн юм да. Онлайн зээ. Инээс дүрлсэн. Оо зан лидер хоёр дотор нэг нь байгаа шүү. Юу хэрэг бэрхмэ? Мэдээ надад ч нэг юу гэдэг байна. Хоёр дотор нэг нь байгаа шүү, нэг хүн нэг байгаа шүү. Надад ч юу гэдэг байхгүй юу? Гаднаа нэг тодорхой локейшн дээр тийм үлэмж байх шиг хөөе. За юу гэж байгаа юм бэ? Зааг үлдээх гэж байна. Зааг үлдээх гэж байна. Бизнес центр шиг лээ. Ийм үлэм байж болохгүй шүү та нар. Ой энэ хаал ажиллаж. Ой хаал. Би хаал авахгүй би өөрийг мажила. Оо за за за. Би тэ дэвчээ. Ямар нэгэн байдлаар чирмүүс гэдэг бизнес хөтөлтэй болоогүй. Хэр мэжих юм? Мэжих гөр амар ээж мэжих гэдэг юм уу? А таны хэрэг нэг юм. Амар хатаад бол. Эх мэ таны хитэн чипс авдрах боломж байна уу гуйж ийн? Хотоод наалтад бол. Гөр. Таны бизнес брэд давхраалаа. За. Үзэх гэж төлөслөг чинь. Төлөслөг чаа танад нэг нэг зүйл хэлж өгдөө. Security system ак гэдэг юм шиг боллоо. За өөр юм алгаа ирэх. Сервис гэдэг байх. Компани компанираа. Аваа энэ тэр барьдаг та төрөлхт мэдэрч нэг хүнээс төрөсөнг гэрээ хийж байгаа шүү дээ. Имейлэр нь ирэх юм. Аа наас зур чангарагч. info.com гэдэг имейлэр ирэх. За ирэх. Гаваа талуулъя. Гаваа талуулъя. Маск талуулъя. Зүгээр турист гэж байгаа юм байна. Ямархуу бизнес гэдэг. Ирэх өдөр цаадлын өмнө нэгшлиг хийсэн юм ирэх юм. Ирэх өдөр цаадлын өмнө нэгшлиг хийсэн юм болов уу? Тэр 1-2-3-т. За, тэгээд та имейлээр ямар хүнтэй холбогдсон юм? Энэ гавт service@info.com гэдэг тийм. Одоо тэ мэйл бичиж байгаа бол та яа одоо мэдээж мэйлийн ёс соёл гэж байна шүү дээ хамгийн сүүлд. Тэгээ нэр мэдээж бичдэг. Бүндэт сервис центр бизнес центр танаа гэж бичдэг.
За тэгвэл та түүлд хүндэт серверус танаага надтай авчруулзуулаад ан карт авчруулна заа ёо. Эх вэ энэ хүн яаж уудсан? Эх вэ энэ хүн бас банкны хуу. Наач би тийм юуних. Ма карт нь заа дээ надад өчгтэй. Юу авч өрх вэ би шийдэх юм чи. Тэгнэ шүү. Зургийг зарах хэрэгтэй. Макфорд. Хасч. За энэ үнийг нэг жид өгдөө. Ясаа. Би бит бойс. За. Я татаа байсан байтуу. Аа. Хийгээд нилээ удаж जैन да. Яваад. Юу яаж битгэд. Үу. Нэг чидхүү ууж जैन. Үу. Хой хой. Ууж जैन. Ууж ямар хой. За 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 танах ч бас айхтар болчих. Нэг жил таар их мэй. Нэгжүүлсэн шүү дээ. Тэр цэр цагдаагаа авчир. Гэр юу үгүй ээ. Юм яаж битгүү нэгжин шүү дээ ирэх мэ. Та манай ажилтай хамтран ажиллахаар гооч юм. Байнгын хармаа төнхнөөд байна гэж байна. За би үнэ авчир. Мэ. Манай уугаа яасан бэ? Би 5 дугаар юм дотор байгаа хүн нэгжүүлсэн дахиж нэгжүүлэхгүйгээд зогсоод байх ирэх мэ. За үнэтэй сонсч байна. Вентилик котер нэг аль багч хэрэгтэй. Нэг бол одоо очлоо. Энд асуудал шийдэж шүү дээ. Би сонсцгоо хэлдэх чинь. Бууга яц юм бэ? Тэгвэл засруу ороог байна уу? Засруу руу орцсон гэж магадгүй. За энэ нь нэг л хэд явуулчих заяа. Тэгээ би араас ажиллах дарамж авч. За. Тэр хүн нэгжүүлсэн. Яа нэгжүүлдэг юм? Мэдээгүй. Нэгжээд явсан шүү дээ. Одоо танаа. Гэвэл тэгээд тэр хүн өөр хүн нэгчээр яа. Чи чамд өөр хүн нэгжүүлдэг юм уу? Хамаагүй би мэдээ. Араа дээр. За зав завраг байна. Араа дээр. Яа яа. Шаш хандруу хандруу. Яа яа. Хандруу. Хандруу. Ачаа тийгч. Аа ингээл ирэх мэ. Хойл амтарсан бол бас ингээд сэтгэлийн дарамт ус авахгүй ч ирэх мэ. Тийм ээ. Харагч байсан юм шүү. Юм нь байхгүй болвол бидний хаана нэг гоц. Гоц. Баа тийм юу би нэс брета. Айдус лог пик. А байна үлдээч ч юм уу шаар. За тэгсэн байна. Нэг цагтаа байсан юм да. Тэгсэн баха. Хин энийг үнэн хин нэг оруулж ирсэн болоо. За юу очсон? Хамгийн их. Ус үечэн дээрээс авах. Мэ миний. Харт яах вэ? За ирэх. Харин хүнээ дагуулад ирээ. Тэгээ би уулзаад өгье гэсэн шүү дээ. Шоронгоос гараад тэр хүнээ авчрах юм шүү. Кат отоонд өгөхгүй шүү хүн шүү. Шүү наадах чи буцааж өгөхгүй бол би одоо хэрэгт орондоо гэсэн шүү дээ. Ямар нэгэн дээр би хинт хэрэгтэй юм байх байгаа шүү дээ. Энэ одоо энэ шиний юм дэргийн юм хэрэг би удаа авч. Чээс. Комс. Нэг альбаг жилдэг гэж. Оо но. На төлхөр мөлхөрөө. Дэл гац. 274 авчих. За ирэх мэ. Баттатга таны хурны хийгч авчих үрэх мэ. За. Шори шат хоёр. 274. Алгаа батгийн. За ирэх мэ. Хатгалаа шүү бэлтэр. 3. 2. За энэ ч гэсэн хитвэ. Яа явс та. Яа явс. Бат зүрхтэй шүү хэрэг мэ. Энэ би бүскэр яваад байсан. Анжлико станц хэд вэ? Анжлико айллаар гэж. Зайрх. Зайрх мө маска тайлаад иргэний өмлөхөө үзүүлж. Мэ миний ажлын карттаа очлох юм болоо. Баттатгаад ирэх мэ таны хурны хитээс авчих. Гэс авчих. Ааш их мэд боцоож өгөхгүй болоод нэг офс түрээслэгч нь та айгүй муу нэр. Аа офс тэхээ эцэнтэй л яваад ирсэн дэр хаар. Эсвэл одоо зөв юм намайг ч одоо юм хуяач хөрөг төвд ороод л тоо. Цагтаа тэр дагуулж ирээд карт марк наад болгочих юм цагтаагаас ирээд аав гэж нэг юм болоо. Уурлаад та дээр үе шаарлахгүй байсан шүү дээ дүүлэр тийм ээ би буруу татчихсан юм аа ирэх мээр за ирэх мөө татглаа нэг би буруу татчихсан 8 оны жарам би зүгээр ажил дээр явж байхад би уурд таадчихсан байхгүй
Ядад ядад хаалганыхын өгөхгүй болоод би жижигтэй нь харьцаж болдог. Ядад нэг хаалганых энд өгөх. Оо жижиг үн сайхан сайхан шт юм гэдэг хөө. Аа их юм ээ. Ер нь хэдэн сараар явуулгаа. Ари шт. За үзлэр. Бүр машинаараа зогсохдоо сайн үе тогшил эвдэж сүйтгсэн тохиолдолд 40 сараар явуул. Маска за маска шаач за удлаа. Энд өвлөх зүлчхөө. Хоёр эхлээд гитээ. Аа их ба батгацгаад. Гэс сатгач нь цагиж авахгүй хэрэг. Энд энэ өөрийнхөө авах юм. Би хэлж байгаа. За баруун малгайгаа тайлаа өчтөө шинж яажчих уу? Би яа. За, энэс нь сургаагаад үзтээ. За. Скач. Яа. Скач, скач. Let's go. Аа, за, татгасаа. Таны хин гэдэг юм блэ хэрэг бай. Оо. Жангли гэдэг хэрэг. Жангли. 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 Аа, нэг бид чинь битээ гарч нэг нь спешлаж. Спеш нэтэл фиксацион үү? Мискрач ана. Мискрач юун дэр? Окамер бай. Аа, бро. Окамер бай. Опят. Окамер бай гараад яг юу гарах? Фолтерс дээр юм. Аа, чи хааша хатал гарах чинь. Ласантас руу хааша гарах шүү. Шарн руу яв. Бүгд тэ шарн руу л. Дараа. Биш юм байна, юу юм бэ? Энд чи юун дээр вэ? Аа, эмлэгний лифтик өнгөрч байна одоо. Ютор стрит, казино чиглэл юм чинь. Дараа. За, яг Mirror Park бүлөр дээр казиног орд ирж байна. За, дижитал төгч шүү. Дижитал тэ. Дижитал тэ. За, одоо чигээр Досантос фривэ рүү гарах гэж байгаа шиг байна. Сайн яг тодорхой маргадахгүй. За казиногийн уртлын замаар хой зүгтээ Winewood Park Driver. А Досантос фривэ боосон шүү. За Досантос фривэ рүү зүгтээ явж гээ. Рекоргийн төрөг таарлаа да. Харсан уу рекоргүй? За би бараг л хараа олжчих шиг байна. Нөлөө өрх, нөлөө өрх. Арса хаар 32 марк юм шиг байна. Арса. Станга очичих. Мискач уу? Мискач. Мискач. Саар мөнгөлөг мөнгөний голоороо хар карбонтой дээр хэрэгслэн. Сонгоро салсан. Уцлаа сөрөөд. Бадангаа бодтой. Батар нь хоёр хэрэгтэй байна. Нэг нь улаан шоганаар бодчихсон. Нэг нь намхан өдөр байна. Танаас нэг гойлт байна. Гой гой. Та хоёр нь одоо энэ хэрэг маань цогтлаад байна. Сонгороо орчлуулж байгаа. Төр. Зүр мэлэхгүй бол. За их тастыха дугаар өгөлчгий. За 523 юу? 5. За. Одоо явуулчихмаа. Бүх ялтай чинь бүрт бүртгээд хэр. Аа за за би тэгвэл за одоо явуулчихдээ. За би өнгийн андуурсан байна. Энэ үйлдвэрийн бодлоготой мөнгө гоо промо 9750 80 сар. За за за. За их мэ. Хэдий хэрэгтэй юу? Маш тарх ба. Тэр хэдий олон өөртөө бензин аваарай. Бууны төрөс бензин аваад 2 бензин аваад хараа. Хэдий үлдээх хэрэг вэ? Хажуугаа юу таагүй. 80 сар. За 10 30 гэж ээлж ирээд түр юм шүү. Шүү. Тэгвэл. Аа. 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 Юу яхаг хүнийг авчирч ижил байна та. Сэрбрус яхаа байр байр нүү. Петраус уустаа хэлээд энэ хөө хүнтэй гараараа. 2 бензиний фауч. Тэ. Хац. Хаарх ба. Тавшт. Тавшт. Окей, тэр хангалттай өнгөрсөн. Ой, басаар. Хаарх ба. Тэгвэл нэг төрүүлж яваад энэ байгаа шээ. Зөв. Ипэл. Рентр дэс бензин авах юм байна. Өгөөд авах гэдэг. Ойлгосоо ли? За. За. Гөрл
Тахш битүү бол засагч нэтийр. Элгүүдэр нь тоо дээр. Хүмүүс тоо барьцаасан. За, зогцсон нь зогтааг уу. Начиг. Тэр мэри нэмэг байна. Тэгээд зөвхөн санаж байгаа. 12 дугаар хэлгүүр. Тэгээд зөвхөн буу гэдэг бид нэж эдмэс чавчавсан. Ингээд нэмэгдээл. 76 интерсептор. Энэ гурийг л өглөө. Үнэл. Тэгээд гурийг л өгөхөр тэгээд 3 сар биш. За, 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 за. За, авъя, авъя. Йой, йой. А, бэй бол. Миний бэй бол. 14. Шатаг үстэй. Айч. Тэгвэл солио юу гэж маргаа л. Хамгийн нэг нэг нэг. Шатаг нь. Тийм. Яс тал хүн дитэдэг юм байна. За тийм сайхан амьд та. Аашаа бүр амарч байна. Гүрэг. За тэр чинь. Наач юу бүр тогш. Тэгвэл банк руу зүүн дэрсэн. Ээж та. Хиттиг. Баяртайг уу. Наач хаашаа чиглэлд явж байна. Яг байлаа тал дээр л. Юу руу трейдерс наваа юу байх. Тамаг л байна. За дөр. Наач буцхах аа. Ер нь буцхах. Буцхах хадаа л. Крутушн а зүүн дэрсэлээ тийм нүцх юм шиг. За дөр. Крутушн чинь ер нь л вангуй зам шүү дээ. Дундаас хаалж нэхэхгүй. Тэр буцхах. Буцчих. Дээд төвшин хаяа ирээ. Баран. Би энэ зүйлээ. За орлын үлэрч хэвчээ. Хүнээр орж байна. За ордор. Аа нэр. Эл хүнээр дээр орлын үлэрч хэвчээ. Ачаа ямар марк юм шиг байна? Юу, электрик. Сансар юм ярихгүй нөө би сосгүй нөө. А ер нь юм ярихгүй шүү. Энэ бэсив круу болж байгаа юм уу?
Ата банкны ард авч байна. 11 дэлгүүрийн авар баран цагтай. Өчтөд судалж явах хүн алдгаа гэж байна. Төлөвлөлт хадраа авч шууд. Юу гэл юм уу? Тэвэлдэ. За тийм дэвэл гар. Тэгээс бүгд. А гарийн удамж орхно а зүүн цагтай зүйлээд. Болоочтой хэрлэлт. Хэрлэлт. Ерөнхи бид эдийн нэг улаан юм шиг дагтаж байгаа юм байна шүү. Өгш аргад гарийн удамжаас гарсан. Өч экзотик чихтэй зүг гэж нэ спаниш аанавар. Баха өгш аргасан. Өч амд чиглэлтэй. Энд бат багц мастад бодлоо явар. Нарийн удамж баруун цагтай. Бат багц мастад байна. Гарч ирээ өвтлөө нарийн удамж орсон. Ачтай. Поне төрөө зөвөрсөн Spanish Avenue орсон. Лас Лагунаас чиглэлд баруун зүгтээ. Баярмагийн барилгыг өнгөрсөн. Construction-аа баруун хэрэг баруун цагтай. Транспортын хэрэгтэй барьж болохгүй шүү дээ. Чицэн зав бүлтөө өртөө. Таа надлаараа баруун цагтай аншлиг гүжигтэй гэж байна. Удаагч масан аншлиг аван байж гэхтэй. Я их красан эх чам уурхна. Өнөө юу ч юм бэ? Эцэг дээр боож байна. Гэхдээ цагаан гараж ихтэй, хой цагтай, уур цагтай гарч. Цанга шурсан. За зүүн дэрсэн. Цангараа шатлаар, сандрсаг өнөө зүүн цогтээ. Сэрберусын нагур зүүн дараа тойд зүгтээ дэше ластагунаас бойлоор дараа рокфорд лазрыг л хэвч. За тракс алчих шиг болдог шүү. Зорлоо. Урдаа ороод баруун талаас гарч байна шүү. Аарайтай. За хойд нь явж байгаа бүх краунаас хасч ороо. Дохор хаалт хийх юм уу? Дохор баруун талаас шүү. Хоёр тэгтэй машинод орж ивэл бүгд нь дохор хойд дээ шүү. Ороо дөрөв. За краун зүүн өрч. Ba shaadlaan avchilt bi spike tavna. Zundo spike ta. Spike ikhtay odod nadas avash. Inzin zuguur baran zugte. Taan garach urlaa sh. Bolash ta, bolash ta. Orsol ur har tatam avjin bolash ta. Chilek goj giltte odod avjin hoy zugte. Jama. Tants sodash. Atay chiner khoy. Sodan. Sodan. Ата арай гайва. Эйтэ чи ретро кост юм уу? Сөл энэ та. Машины хаан дуар нь хийж юм чи аль тар да. 85 BG. 85. 8088 шүү. Хуйм шилээд чи. Хуйм таваа. Хуйм шинэ марк. Эргэд энэ аваа тойроод тийш ямар нэг юм үлээж байна. Шах шах шах. Зүүн талаар шах. Нэг краун юу яваад байгаа ч. Тоо тоо дээр ороод тунэл шалгаад өгөөч. Паспорт жолно. 10 казино ороод нэг бүтэн шалгаад өгөөч. Яа топ аваараа хай зүгтээ явж иш байгаа. Эх я тоогоор харааг байгаа. Баруун тараа түнэл орсон шүү. Хоч юм лгий. Багц масад тийгээр ажиглалтаа.
хоошто ороо Степан. Наа чи нэр Торонсол гişгээд байгаа шүү. Байна. Аа мэдчих юм чи. Энд цаверэл л өвч. Торонсгийн баруун. Баруун драйв руу. Баруун драйв руу гараад Тэнсэл бүлөр төрөө салгах чинь. Засаа чигээр апарт залт тасрт орох нь аа орсонгүй зүүн аа зүүн дэрсэнгүй. Үг хэж иглэх нэ энэ сусаар. Уртаасан. Нилээ уртаасан. Баруун дараад ингэж хутаалаг бокс юм шүү дээ. Наад дээд чи гэж чинь бензин одоо ер нь талтай орж байгаа шүү дээ. Дэрсэ шүү. Тэрэд төвдөл байж гэлдээ явчих. За, апартын төсөөл. Тэр хурцгад явж байгаа шүү. Эхэн баруун дараа дүүг үг хэвэж гэл тэйфинг үүдий тавч яна тогор. Баруун дарлаа. Дайд үг тэйвж байгаа шүү. Дайд үг нь юу тэр нь юу нэг буцаад үр зүгтээ за ордоосо баруун дарсаа. Зүгээр баран зүгтээ. Сатхан өнгөрөөд буцаад. Маа жирен л хойшо дэлбэр үл явах сонорхолтой байгаад байна да. Тоор хай зүгтээ вэнжи жигэл дэвж байгаа шо. Гарал. Чиг чиг чиг. За трактор салаагүй шин сараг салаагүй. Хоёр бискэ зэрэг болоо та нартаа зөрөлдөө яваад байна. Аа. Хоёр яваад байна ачаа дахиад. Дахиад нэмгээд хоёр гараад ичлээ сая. Та нартаа нэг нь яг зэрэгтэй яваад. Та нар юу ч үгүй ажиглах юм. Яах вэ доо? Тэгээ нарт руу орсон юм шүү. За юу яа. Энд одоог одоогийн байдлаар 3 интерсептер хөөж байна. Наад чид гарах боломжтой байна. Эндээс 3 гарна. Дахиад 3 гарах уу? Гарна гарна. Та 3 хоёрлоо ороод нэг диспатч нагаа явчих. Бид нар ээлж чий хөөж байна. За энэ интерсептерүүдийг очоодох юм. Бид нар одоосаа анжилгыг дуусгалаа. Ээлж чий ретро гэж ууш одоогор. Тэр ретро бол одоо ер нь трак салхад өгцөн. Тэгээд долоо ирүүлээ байх ба. Одоо гэсэн мөргөлд туртаа хатсан биш. Болтон болтон ренд орж ирсэн юм шиг. Тэс зүүн зэрсэн. За танаа машины маркас талбайд юу яан заа. Тэлийг хөө байхаа гэдэг шиг лээ. Өнгөрөөд лид зөвл жилдэмж байна. Гэт хайц хөтөл яваад байгаа шүү. За ордоос баран. Лан гараж. Гараж руу орчлоо шүү. Сангрич энэ дээд дөрөл ямар нэгэн зүйл харагдахгүй шүү. За. За өөр урд иж байгаа машин байвал хараарай за. Ард нь зүүн. Шинэ дээр маркад гэсэн хараарай манайхаа. Энэ над машин дээр ч айгүй ойрхон мискач байг зүрөөд байгаа шүү дээ. Байнг уу? Тийм байг зүрж. Өө энэ доодли түнэлээр яваад байгаа юм шүү дээ. Шоо. Энийг ихтэй зогсоомоор байна, зогсоомоор байна. Гүй. Та сайн эргэж биштэй болсон үлчин Винскач юм уу? Тэгтээ, за ортоос зүүн. Үлсээр зүүнээр гараарай. Спил дээр явж байгаа. Тэр доор. За, онгоцны булын канал дотор нэг юу яваад штэ. Яваад. Тэ канад орж байгаа шүү. Экспорт хийхдээ экспорт хараад байж эхлэн чи чинь бол хатаасаа чөөж чинь нэг байсан юм шиг юу вэ тээ канадаараа зүүн дээр байна энэ давхар би авчтер үгүй тагцсан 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 за харж байгаа хэд хараатай гош одоогор одоогор зогсон байлтай нэг нэг бол гоцаа бодгоцаа аа нэ байж тэр их байлтай дээр биш үү чи юу түнэл ордын гүсэн дээр тагилсан байна шүү машин гэдэг нь хараатай байж шүү Энэ арт дурх юм бол яалаа. Тэгээд авлаа. Авто зурч. Тэгээд.
сайн байна. Ата замтай үйл би явна. Замтай үйл явна би. Амлаа аваад авах гэж байна. Баруун тал, баруун тал. За хэлээ цагийг алуу юу шүү залаа гэлээ. Тэ тань юу даа? Э гурван салдаг дээр нь харж байна. Гурван салдаг дээр нь харж байна. Апартара буцаа гарч болох шүү. За гурван салдаг руу ирэх үү? Би апарт төрөн зүйлшний апарт руу жий. Партер байж чи зүгээр байгаа харж байна. Чиний нүүдлэр нь зүрж болох шүү. За дөрөвдөө тэнгэрлэг дээр гарч байна. Скрэч хааны юм чинь. Арфтын тэн арфтын хоёр тустай вискач хийж байгаа. Өөрийн бууд руу явдаг түнэл рүү ороо шалгадах та тэр дотор нэг вискач яваад байна. Сайн намайг юм шүтлэхэд. За арав дээр. За энэ нөгөө юуны юм биш үү? Тэ сайтли хадлын давж авдаг үсрэлэн дээр байдаг хүмүүс байна. Та гурван салт дээр байгаа гэсэн тий. Байн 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 би хараа байж байна. Одоо ирээгүй. За амрыг ирээгүй шүү. Таахгүй. Өш. Юу хэрэгтэй юм бэ? Би нүүсэл явчих уустай. Тэ баа нэг тракэн салчих уу? Салц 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 наач уу салц шүү. Ирээгүй шүү за. Ирээгүй ирээгүй. За дөрөвдөд тусрагын эсхрөө явдаг түнэлд орлоо. Би апартын түнэлд орлоо. Апартын түнэлд орсон явж байгаа шүү. Орсон 3 тэрэгээр авсан явж байгаа шүү. Энд яг эсхрөө явдаг түнэлд мөн бэ? Сайн хараарай. Сайн болон тохоогоо сайн шалгаарай. 3 салбыг дээр огт ирээгүй шүү. Болон тохоогоо сайн шалгаарай. Орсон юм уу батлаа та? Асар. Аа тэ зүрэй явах чинь. Сэ зүрлөө. За тапарт агаад урлаад байна. Баран зүүн яриад хуугаа гараарай. За яг апарт руу гарч ирэхдээ илэр зүүн рүү гарч ирэхээр ирэхээр. Ер нь апарт руу гараа шүү. Яг төхөөд ирэхээр хэлээрэ. За би энэ чи ганц хүнтэй шүү дээ. Чамд 1 минутын зай байгаа зойо. Апарт руу очих удаа шүү дээ. Би хогийн биш юм байна да апарт руу. Бэн нэн нэн би энийг харин мөрөгж олдлох гэсэн. Би спайк хийж байна уу? Спайк хийж байна. Би өөртөө түрүү дард байгаа эксплор энэ урд байгаа мөргөөрөө зөө. Тэгээд тагалтай та. Наад орох гэж оргонд тагалч, оргонд тагалч. Ийм олол байж надад орох гэж гарсууд тагалч та. Агийн машин буцаа явж чинь шүү. Буцсан уу? Эх чинь. Буцсан, буцсан, буцлаа. Тэг хөвий машин байж магадгүй. Наа чи ер нь казинод л та гарах шүү. Би казинод л нилэн блок гэсэн. Казинод л та гарч болно. Оорсоо хүмүүс ялч шүү. Туслах хүмүүс, туслах. Ял тарих гэж шүү. За, тагтаа дүрэн зүүн тав тамур багш. Тагтаасаа нэгэ ормоор байна. Наа чи дундаа 83 салтын тагтаа талаар. За, урагшламаар байна. Энэ апартас нэг машин аваад орсон шүү. Апар юу хилцээлийг таглахч шүү. За. Би нэг танаас мөргөй мөргөж өгнө. Ни хараа шиод. За тайтар, тайтар байна мэн тэр. Хилтийн ард дасруу байх цагцаг тавлах гэж байна. Хараа уу, хараа уу. За баа. Чо яа чо хач чо. Өөдөө мөрүүл. Аарч чо тэг хөө юм ши. Хач чо. Цагтай өдрөөр гарцсан. Өдрөөр гарч байгаа юм уу? Гарч ир гарч ир үрэх. Бардаа энэ хоёр вискач байгаа шүү. Чи нүд нь хай болоогүй юу? Олоогүй нэсгээ түнэл байхгүй тэр өдрөөр. Энэ энэ түнэл рүү орлоо, түнэл рүү орлоо. Маш орч чо даа гацруу даа. Хараа уу бутчи. Хогийнсаа байгаад шүү, хогийн машин байгаад шүү. Юм уу төч хэрэгтэй газар уу? Эсвэл барьж, барьж нар цаа барьж. 2 крон барьж чад. Таа нөгөө вэ? Хэдий хэдий хэрэгтэй юм шүү. Энэ скрэч ч чо. Таг таг хэрэгтэй шүү. За эрхмэтэ юу хийж байгаа гэж хэлэх юм аа? Та тэгээ тэр тагалчаа битий юу, битий юу. Маш юм дуртай. Скрэч гэдэг. Чиглэхтэй болсон. Тагтаа гарахаа болсон. 3 салдаг дээр байгаад байна.
тангаар өөр машин ондорсан машинаас юу болж байна? Бурс алдаг дээр ер нь бол цаг аваа байгаад байна. Ер нь бас гарахгүй үзэхгүй байгаа. Бач нь сэрээр цаг аваад байна да. Хүн ирж байгаа болов уу? Хүн ирж байгаа болов уу? За араас тийм машин ирсэн. Би гар машин яваад орсон шүү. Би гар машин яваад ирсэн. Бол хай яваад хай бити наснаас анхаарал. Юу боксэр тойдо боос боч барай. Ардтай зогсоод байна. Бокс орж болно. Ардтаас гарахтай хэлэрдэг хэлээ. Лаа өөрөө өөрөө болчихсон шүү. Цагтгаараар нэг юу хогны машин яваад. Хогны машин яваад ий шүү. Хогны машин садалж зогсоолч чадахгүй юм аа надад. За би садалж би. Хогны машин яваад. Шаардлага бидэсгүй гал нэг гэж сануул надад гом бүгд ийм зогсоолт байна наа. Ардтай яваад орж шүү. Аз баярлалаа. Кэстэндэр хэлж байгаа ардтай таглаж. Надад тоож барьчихсан шүү сайн нэг. Ta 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 ta
Кесина дээр байгаа шүү. Хөшөө гэсэн. Кесиног кесиног нь өөдөө орж байгаа тагалчих. Битүү тагалаач. За, өөрөө 113 таглаарай. Таглалаа. Тагал тагал битүү таглаа надад. Шиха тусаач ардаас явж байгаа машин шихаараа надад. Үс чирэгтэй юу хөөж байгаа. Аравтай шүү. Кесиног энэ дээр хөрж ирээрээ. Наа чи үсрээ давчин ороороор ороод энэ тагалчих. Үсрээ давчин. Нилээ урдан гараа шүү. Нилээ урдан гараа шүү. Тэгээ тагтмаар энэ албаач. Эсвэл сайн ийтер эксплор ороод ороод орж ирээд яач. Эндэр нэрсэн дөгч шүү. Яг хоёр зүйлээр. Тэгэл гурван машин тагтж байгаа. Цаг дөрөв дөрөв машин ажиллаж шүү. Мөрөө алдаа бокс бокс бокс. Өксөл бокс гэж байгаа. Гацсаа гацсаа гацсаа. Гарын гарын гацсаа гарын. Зам зам зам. Та гараа дурсахтай хөдөлсөн шүү. 70 гараа. Ямарч төр байна. Тий харагдаг. Гар ийж болно. Шахаа тийх гоох. Ямар ацу. Миний арчаар 5 төсөлтөр багш байна. Хэлээд байгаа нэлээд зургуулаа өнцөө хэлдэй өн. Нэгдэл мөрөхгүй мөрөхгүй. Бус нэгдэл бүгдээрээ хаалтыг барьцгаа шүү заяа. Гуцаа YouTube-аас арчтай очнохлоо орчлоо. Хаа нь юу гарах вэ? Наачид тагилжуулна. 13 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 түнэл шүү түнэл аваатаа түнэл болсон гэсэн шүү. Наад бууцсан хүмүүс нь бүгдийг байр. Бусдыг ч үгүй шүүдэл энэ дээр одоо болно ингээд зосоодсон. 13 яа хаана гэвэл 10 түгэл явлаа шүү. Апарт руу нэг явчмаар байна. Апарт цагдаг 12. 13 цагийн апарт руу орсон ч цагдаг орсон ч. Сайнних муу сайнних сайнних. Дээр юм байна. Хайпаор дээр байна. Хайпаор юм. Бяччо, хай пауэр гэсэн. Хай пауэр арав. Арафт. Арафт биш юм шүү. Арафт, арафт биш шүү. Ойлгосоо. Зар. Би боцоос нь очиод надад харж байгаа. 153 орсон. Өвчөд. Доор юм байна, доор юм байна. Тэгээ гови 153 шотор мөн үү? Арафт шотор орсон. Арафт шотор бодсон минь албагч. Эмэ. Амьд сүлийн мэдээлэл нь арафт шотор ирсэн шүү дээ. Эхнийх юм шүү. Хай пауэр дээр ямар нэгэн Та юу я юу я кастатас марчаа юм чинь чи зэрэг хэрэгтэн за машин цаа цогтоод бай. Цогцсон цогтоод гүйсэн байх магадлалтай. Машинд байхгүй байна. Ямар машин бэ? За хоёр хүний судалтай хар өнгийн нэг спорт загварын. Конкрит нь саяны төрсэн. А түүс заа чи мөн мөн мөн. Бэйт байх үү те бэйт байх үү те. Наа чи хашаадсан шүү. Балдараа хоёр дөрвөл болгоо. Машин атгасан. А энэ дөрвөний доор хашдаг. Гүгэд юм ах та.
Мом өөр юу яаж гэж. Хоёр дахь мөсгөл шүү дээ. Хогийн машин чинь нэг апарт руу хүрээд иртлээ. Надаа шаардлагатай байх шинж буулга буудлах гэж байна. Яаж юм байхгүй. Марко юм байна. Миний хүчээр буудлаа шүү Марко өрөндөө. Юу нь буудлах гэж буулга буулга наач буудаж чадчихсан. Нэг машин асаа буухгүй байна. Шаардлага биелүүлэхгүй. Таам шим юм бэ? Мом. Йоо, бүр зовж байна. Тэ зөөс шүү. Хараа 477-1041 нэмэлт төч хэрэгтэй газар байна уу? Баршио. Таны олж юм бол. Надаа зүгээр шаардла тавиад буулгах шүү. Буулгах буулгах 17. Аа, тэгээд 70 дээр. Э? Чи шаардлагатай тавсаар 17. Аа, өндөр. Раунд орсон. Шинэ машин юм бол та. Одоо тэр хаалт хийх бүгэн шүү дээ. Гар хаалт хийсэн юу? Хогийн машин хөөж шүү. Garbage collector чи. Орон зүгтээ. Тэний шалтгаан бид үүнийг хийж байгаа шүү. Тэр garbage collector руу орсон. Ордоос баран дээрээ garbage руу орчлаа шүү. Гэс аваад аваад. Хийлээ хийлээ. Заавал энэ нь сэрийг тодорхойлчих. Манай бодлоос альбаг чи явсан. 453 хамба. Үгүй шүү, хэвээр байх юм шүү. Би машин гоо машин төрчихсэн. Харин би фото суугаад явсан даа. Тэр надад байна. Хойдор л зүгтээ зүүн 50. Мэдээлэл мэдээлэл жоохон нэгтүг. Хилийг хатлаа мага. А ордоо ардч шүүдээ тактагаа ард ирчихсэн. Форд драйвер л орсон. Драйвераа. Баахгүй байгаа шүү заа. Би их сохвч таа аудио дээр шаардлагатай. Зангил би нууц үлгүүрийн ажилтай. Тэгэхээр зургийн дараагүй тэг. Дараагүй хойлог старч. Тэс би дээр явж байгаа шатагаар. Энэ нэг эсвэл нөгөөд нь хатгаж байгаа. Хөмөрчлөө өөрөө хөмөрсөн. Давлаа юм бүр. Давцлаа. Бараг зогтчихлаа шүү. Дахиад сетап энэ. Ногороо. Зүгээр машин хөмөрсөн шүү. Хөмөрсөн шүү. Миний хөмөрсөн. Бит одоор гарч ирэйгүй шүү. Тачичиш. За станцаар ярьж байгаа. Хурд бол. Тэр гол болоо. Аа, хариг эд ажиглаж байгаа ямар нэгэн байдлаар биш ийм дэр хаалга сэжигтэй. Хэсрүү юу вэ? Өөрийн хаачид нэг том аврын биш үүрэг лээ. Хашагс мөн. Энд гоож өгч юм. Йоо, фак зоочлол хэлсрүү өссөн дот ингэж шлээ. За зургийн дараа тийм байж байна. Гаванд авсан юм дээр. Зам дээр нэг арга ачаа. Хойло байгаа гэсэн гээгүй лээ. Тэг. Түлхүүдээр хоёр алга авч хэрэгтэй. За, яваарай. Аа. Хаа. Нэг түр зүгч. Дараа нь гөрөө хэрэгснийг аваад дараа нь. Нараа дөрөв. Аа, давч. Шараа нь таавар давч. Хэрэгтэн биш нэг хилцсэн оруулж шүү. Шалтар тавиулч лөө. Ло. Өгчихсэн. Эсвэл өөр юм уу? Scratch юу барьсан уу? Барьсан. Аа, таараа дэр. Тэгээд л 10 аар ич. Фотог зургийг авчихав шүү. Фотог шалгах гэж нэмрийн. Шалгаан чи. Балбан чи өдөр өнөөдөр юу ч харсангүй яваа тэгээд. Аа, хараагүй юм байхгүй лээ. Тэр гээхрос бактера болоодс шүү дээ гайс. Трак нь салцсан уу? Чи өөр уусан ч уусан шүү. Надаа юм шиж. Йоо. Аа, л бос. Яг л босгоч. Импонд усрээд авч халбагч. За, авья, айл импонд. Би очлоо, би очлоо. За, тийм. Апарт яж болох. Би очиж ш. Аа, дөрөв. За, нэг хэрэгтэн эхлэлцээнд орчихсон байна. Боловчтой нэг албагч өрөөч хэрэгтлэх. Буудцэн гэдэг нь чинь л дахиад тэрэндээ эргэлцэхгүй гэдэг юм. За, крашаа халуудыг бүгдийг сайжлж аваад одоохондоо битгий биш орж ирсэн. Эхнийг юу өөр татгалгаа нь фото нь хаосон биш. Тэгэхээр хоёрх энэ 10-тэй аж бол мөн нэг албагч юм шиг байх. Нэмэр косайн. Аа, жоо чараа. 10-тэй доор зөндөө юм шиг байгаа уу? Яг гадаа нь 447. Орд ирсэн машинуудаа парк л. Харах чи онгорхоо машинуудаа жоо хуучин аваад гараад байгаа юм өдөж байгаа юу? Түрэнцөө шинтлэгийн машин багтаа карас юуны үүднээс шүү. Багтаа үүднээс шүү. Нүгөөд багтаа карас. Санжинаа тат.
хэлгэр бодог. Хаана? 4-4-11. Тэгээд яах вэ? Дадаа шууд цуглэ. Аар зөв чи тэнцсэн юм уу? Тэг яах вэ? Би бишээ. Ачаад нь спешл хөтлөхгүй. Зөв банк трактор ирээр. Ийм шиг ямарч тоног байх юм яаж аа. Юу дэлгүр дээр би очих чинь шүү одоохон аар. Бараг үгүй тоног байх юм шүү. Үгүй ч. Скрэчний дээр бүх шиг тоног байх юм тоног үгч хорог байх. Алын хэсэг гэдэг нь юм бичээрэй за. Олон дээр бичээрэй. Алын нэг дахиж янзлуулна бас тийм байхгүй шүү байс. Яа байна оо банкрак сноу байрлах хааны бол. Барилна аа юм бол чинь оо нэг нэг тэнгэр бат ихтэй үү хогийн савар дэше дэмжиж гарддаг нэг барилдаг барилга байдаг байсан шүү дээ. Нэг чихэн хогийн сав 50 гоота биш нь гарддаг кранаар гарддаг. Ви барилга уу гш биш ээ кран дэмжиж гарддаг. Хэлэгэр буудаг. Аа эклипсийн урд уу энэ бажиг байгаад байдаг уу? Аа. Мөн үү. Тэгээд тэгээд хартай уу шүү дээ. Аа изи. Изи. Let's go. Хоёр хэлээ go бидтэй. Хэлээ. Яа, хэд вэ? 6 7 1. Би энэ бэ. Хоёр энэ нэг шид, нэг нь ол. Би бэс штэ, би аль руу ороод ирсэн бэ? Тайм бэс. Өтөр газар. За, бандаа зодлоод, баг тусалдсан юм шүү. За, ингээд 8 боллоо шүү заа ёо. За, бүгд станц 3. За. Э бүгд юу гаваад хоёр хэлээтэй гарах юм байна даа штэ. Яг уу. Би нэг хэлээ ярий. Оо, надад нэг юм болохгүй. Нэг юм болчихоо. Э? Хоч кишөө, мохо шөө чи юу гарсан? Бүгд буцаад. Уу, хоол доттой. Хүү. Хайрх бас хаалга шууд цааш гэх юм байна. Нэг нэг. Та нэг нэг. Оо. А хэрэг тэр бон гэхээр нэг иймэрхэн айфон авах таатай. Бэж байгаа мó. Машэ бодож байгаа юм байна. Бэж байгаа. Бэж үү. Бэж. Хинээс авах юм бол. Уран дэгийн өрөөнөөс. Аа. Зурга зургийн хин нэр хэлэх үү? За би яаж мэдэх үү? Мэдэх үү? Чек. Таа, дэх хэмэлт чи сууш. Чи сууш. Үлэн ч бай. Наа чи ч бай. За, крапла хаяа да. Аби боч. Смок гранит, стан гранит давах уу? Амарч. Нөгөө нэг нэмэр лээ. Степана барих хоо. Степана ойлоо. Хоёр зайнаас ч хэлээ харъя за. Буухтай ярьчих. Би 3 дахь нь. Онгоц нь бөөнөр суухгүй ч тийм бүгд тэрий. Онгоц нь суу. Дээшээ гарах боломж байхгүй. Тийм ч тийм гүн болчих. Ганцхан шаттай тэгэл тэрий хүн харч байгаа штэ. За за намайг хүлээж заагаа. Нэг яг За, статус репер бид байгаа. Энэ бол тэгэл хийж юм байна л да. Хандартай л хэрэгтэй гараал өөрөө баггүй. Бара бара дараалж байгаа зөө юм.
би бас хэлийгээ солих юм байна. Нилээ юу очих юм гэж очлоо. За солих нь солих нь. Манай хэлийн хоёр хүн ажив. За сууя. За манай хэлийн суужсан нэг галбаг задарсан байна. Нөгөө их ухаалцсан байна. Дөрүүлээ байсан задарсан байна. Чи зан ли юу? Өмө их байна. Зан ли? Аа их ба сонсож байна. Чи чи холоос хэрвүүлээ. Юу гэсэн үү? Тэгм агийн барилга дээр болохгүй хэрэг байдаж чадахгүй л гэхдээ. Аа. Гайгүй юм байна. За. Тэлэн хөшлөгөө хариулж байна болоо. Аа би хэрэг. Тэлж ирэх үсээ яг нэг хэрэгтэй гэдэг нь барилга дээр байсан юм шиг санагдсан. Тэгэхээр бас гарч ивэл хойлонгийн хэлхий бас шууд хойлонгийн хэлхий шууд бодуулах байсан хат. Зүг сонголт. Рекорд дээр чамайг ингэж шидчих шүү дээ. Зам буухгүйгээр. Тэг тий. За манайх бас алхах нэг шүү. Зад нэг. Ачаарай. Би гонзаа та. Эцсээр үлээж байгаа аваа. Тэ нэг үеийн сууч. Тэс уух байх болов уу? Эх загсан тоглолт. Тэс гэж хүч. Оо, би нэг өнөдөр нэг мөний би. Уух байна. 24. Уух байна. Уух юм уу? Бэн, бэн нэг өнөдөр. Шуртит, шуртит. Хотлоо байна ах юм уу? Чи нүгүн сэтгэл төрнийх үү? Тэр. Сүүс задарч зад. Биш байна. Тэвэр штий. Би тэвэр тэвэр. За манай задарсныг аль багц олж ирсэн үү? Мэдгүй байна. Тэвэр тэвэр олж ирсэн үү? Нэхтрэ нэхтрэ. Бүгд одоо шокерч байгаа л яаж байгаа. Энд гарснаа гэн буцаа. Сайн чи тэг байдлыг харж юм жоо. Би замгийн эсрэгтлийн байшин харлаа. Арай намхан л юм байна болохч бол. Бүр өндөр апартмент дээр нь боол яах вэ? Харин уг нь зэрэгтэй хоёр байшинт байна л да. Нэг нь арай намх юм байна. Битүү буудасаар гарч, дээрээс буудасаар гарч харах юм шиг байна. Шууд буух юм шүү дээ. Харин шууд бууя. Чи ялталтаа буумаар. Камерыг ашиглахад их хэцүү юм байна. За би за очижгаар юу. Эсэ байдлах юм уу гэсэн. Хоёлаа эндээс нисч очивол буумаар байна. Өө юу юм бэл чи? Дээр нэг жоон том гондгор юм тийм байл шүү дээ. Тэн дээр нэг нь буугаад нөөлгөн доор нь буух юм уу? Хоёлаа дээр байх уу? За тэр нам гэж хоёр тал байгаа шүү дээ. Хоёр өндөр, хоёр өндөр болчих. Өндөр нь аваагүй том байж таагүй шүү. Том баха. Нөгөөх нь хэцүү юм байлээ. Йоо тий, хоёр ичгээ болчих. За тийч. Прикун тоо ёо. Сэт байна уу? Авер, сэт авер байна уу? Андаа нэг ирсэн үү? Бэ. Тэрэс нэг яваа явчих юм зүгээр. Ну.
Ой. Ок трак юрх уух. Орч ганц бак трак хийч. Бак трак орч. Я так че, бойс? А, фавтору, Кудинов, Кудинов. Тэрнээр алдаа дардар од энэ тэгээ бүр чадахгүй эргэж чадахгүй тэгэл чадахгүй байгаа юм ч үгүй яах систем яваад ингэж байгаа юм даа би бяг энэ максинд тэнд дээр Лукс гэдэг нэрийг Лукс нэрийг нь хулгай Лукс гэж өөрийгөө нэрлэв. Яа, тэ Дракула хоёр бүр ойлгох юм байна. Ой, энд мөрний хард ороод юм бидээ. Тэ яа, if зэрүүлсэн юм баг байхгүй юм ба штэ. За, ер нь тэмүүж яхих хазах юм ба шүү guys. Тэмүүж яхих хазлахаа орж ирсэн. Тэр өгт нь харьцаа болсон найзууд. Нэг нь ойлоор эхэлсэн биз дээ. Ой. Хай дооро аруу. Аруу. Ой. Яний стац байгаа бол бүгдээ өгч ийнэ. Би машин зассан. Зас юу гэсэн би? Яг тэр зүйл дээ. Би бодоаг байхад чи тавар ийлээ шүү дээ. Доор юм байна. Доор юм байна. Аа нэг өвөр мөн үү? 10 цааш. Бүлт яг л уралдаанд бүлтэрдэг шиг яг шнаа тач чам боё цэгцлүүл. Бас ой юм байна. Цэгцлүүл гоё юм биш. На зөндрийг насооч ээж аав нь хассан гэж нэрлсэн. Би шууд тэрдл рүү гарч илтээ бэс. Тэгтээ арай өрөхгүй юм уу? Агуул нэг. Тэгтээ бас ч нүгдэс нэр бай. Ихдээ би бодлоо л та дараагийнхаа юуг тэр барилга төр хийх юм байна. Онгоцтой дэше гараад. Яа, тэгтээ түрүү солиот барилга байна. Дээрийн хартаа, дээрийн бүр давтсан авцсан юу чакууз макуудтай юм шиг шүү. Аюурлаг. Би хэлсэг хамаар давтдаг. За, чи машин гриндерс. За, мал руу гарах юм байна. Эндгээ зүгээр үнтэй байгаа машиныг локпикцэн чинь нөгөөх нь яваад өгч байна. Аа энэ шааж хам. Алтар тулгаач л та. Армор нэмж авъя. Сумбомжор нэмж авъя. Харин тийм ээ. Биш нэрхэв. Би армор бүр яачлаа. За за манда нэг хоёр сум нэмээ авчих байх нэг нойл орохтлаар бадах. Кейс опенинг орой эхэлнэ гайс. Оо кейс опенингийнхаа юмнуудыг бэлтгэе марцсан байна. Болцсон уу? Аа, болцсон байна шүү дээ. За, ажгар.
View my wallet. Redeem Steam card. Continue. Hello. Ba continue. $40. Тэгэхээр нэг үг. Wow. Wow. $60. Boom boom bow. $9. Boom boom bow. One more. Boom boom bow. $100. Let's go, guys. We have $100. CS go бишээ guys. Апчи. За, check money. За, за tool shop одоо явж. Check money. Check. $100 галзуу. Яасан бэ? Юу болов? Эцгэл яач вэ? Яасан. Үйтгүү. Яа би яг check бот талаар бодох юм байна. Аа. Аа, чөгдөнтөхгүй бол муухай байна. Яах вэ? Чамайг нэг зүгээр. Окей. Оо мөнгө байна. Аа тийм ээ. Аа. Аа. Баагам уу? Юу хэвчээ таа. Лило байгаа мó? Байдаа хэвчээ. Юу ингэж цасаараад өлчихлээ юу лээ? Цасаарахгүй шүү дээ. Ороо. Аа батимээ. Санаа нэ. За дурд зүтэй сарчдаг. Тэгээ дагуур анаа. Батчих. Шуурганы машины гаргаж өгсөн байгаа юм уу? Тэжүүр авто бо. Чаа. Тэний фактрок ясан. Дээр цуг фактрок дээр. Правныг дугтай та. Хурцсан мó. 100 сумны дараа л байхгүй бол. Зон тавьж үлдчихэж шүү. Гошин гос. Татруу шилжих юм болоо. Илнүү. Ирснүү. Очиж байна. Урт ямар удаан. Уухам авчараа надаа. За үндсэн станц шиг дэлгүүртэй байна. Чамраа арах юм байна даа. Уу. Дэлгүүр станц руу уцаарч хөтөөр. Станц та байна уу? Гурлуу гомор. Станц гурлуу ороог байна хөө. Гурлуу ороорой хөө. Ялцаа. Би нэг шалгалтаа өгчий та. Хаа марк орондосоо юм ирчихсэн юу гэж юу. Юксэн бэ? Гэ долуулаа хөө. Оо 8 улаа юм байна хөө. Болоогүй байх гэж олж ирдэнтэй дэрх юм аа. Би яг
Амаас юм да. Асас. Ирсэн үү? Ирсэн. Авирчин. Авирчин үү? Hello, hello. Мен лайв дээр шалах уу? Аа, мартсан бүлгөө тий. Эс тэт аа, за хари атлаа. Let's go. Чек чек. Чек чек. Болч шүү, болч шүү, цугулж шүү, цугулж шүү. Гоё. За, guys. Манай нэг уралдаан шиг яасан юм бол. Тэгвэл дуусах болох шүү. Сая Лукагийн машин надад харамаг ин зурж штэ. Эй, хэр болсон шүү. Хөөе. За, апарт дээр тэр домат нэг залт ийм далтай явчих. Тэн. А нөө нава илүү. За. Тэр ийм далт өрчөн явчих. Гүнди нава би дагтлаа. Ой, болоог үстэй. Тэн дагтлаа. Болоог үгүй хэлчих очиход. Манайхан биш үстэй. Биш биш. За анда яаж игэл дагаад байна. Яаж игэл зүхтаа бодорой. Тэгэлэн давуух мах уу? Аав яа, очиж ин маа юм. За яг үүртэй уулгаач. Тэгээд портал гарсаж ин загчглаа штий. Баар тус. Аа, энэ нат ярилгах штий. За би наан дуу. Гранта барьж. Оо. Яаж та хантаа зөв нөө бисэ шурангаас дутуу маачлаа. Ой. Ой, юу чинь аа? Илүү гац хантаа зурчихдгүү. Аа, маа. Эхлээд ирсэн үгүйг нь харна. Ашхаа цонгол юм. Бэлэн гэсэн шít. Аа за. За бэлэн бол бэлээ. Бохо. За за за. Бохо, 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 бохо. Бого бэл, бого бэл, бого сод. Ков я, ков, ков, та чи хоёр байна. Нэг уусан. Нэг уусан, гэдэг нь уусан, уусан, уусан. Ков, ков, ков. Уусан баха. Албаа гэж таг. Энэ яг тоо тоо байгаа юу? Тоо шүү, тоо ам шүү, тоо. Нэг болсон, дахиад нэг болсон. Сүүлэх. Унцсан байна, наач унцсан байна. Сүүлэх, сүүлэх. Нүд таа баха. Нүд л ууж инж. Нүд л хэл. Тоо ам шүү. Доор ууж маа. Доор шалгараа. Та ер нь доор машин дээр байгаа юм шүү лээ. Энд 3 унцсан тий. Ой төмөр юмнууд алга болчих шиг таартай. Тавд тавлаа. Доорч. Зэ доор энэ юу вэ штэ? Үлэн чи. Э каранаас нь гардаг дээ наад. Каран дээр шивэж байгаа. Арайч байхгүй. А бай хөөцөө ямар ч юм биш. Битэн хэрэгтэй онсэ. Буруу, буруу, нэг нь ээ. Доор нэг өстэй тий. Доор мар доор доороо нэг хүлээж байна. Болсон тааш тээ. Би нээж унаад унаад очив үү? Байж бол. Шатар нэг 2 юм 3 боох уу? Би нэг сэтгэл хэрэгтэй байж шүү байж. Ажиллагаар байна да. Дөрүлээ. Дөрв байна уу? За надад нэг унаад ч идэв. А юу тэр атгуул дүр үү? Тэгвэл болчих юм шиг бай. Энэ албаач тоололч. Тэгэхээр харин та наач энэ за яг за яг л лайв дүр юм байна. Дүр байна дүр. Тэгэхээр цагаан вестэ наач шүү. Цагаан вестэнээс ирч. Тэндээс. LSPT За дарж хинэ. За, за. Одоо байна. Бороош. Яасан бол. Яагаад вэ?
Одоо арчин. Чи та инг зөө эхлээд хойшоо өнхөр штэ, хойшоо өнхөрж байхдаа барын юм уу зүүн тал руу өнхөр зөө. Эхлээд хойшоо ингэдэг. Хойшоо юм уу барын юм уу зүүн талаа сонгон зөө. Тэгчээд тэрнийхээ дараа ингээд одоо юу гэх юм бэ? Эсрэг тал руугаа урагшаа алах нь гэсэн үг зэрэг. Ойлгосноо, тэгээ болоо. Одоо аа, ер нь тэгэхээр онхоо. Одоо юу аа, алийн үсэр нам үсэр нам үсэр. Онгоц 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 юм уу? Хоёр юм шиг байхын сэнсэн сонсоход. Миний талтар гараад ирээ. Май баярын дээр үдэрт таа. Пауэр. Уусан баха. Оо, пистта юу вэ? Ингэж яваад. Оп би онцаа. Петрайгора. Айгу юухмэ. Энто. Яага бацагараад. Яат юм. Заавч төгөлөр амар болгож байна. Пьюц. Тэс ирж байгаа юм шиг байна. Ажиг. Үгүй. Үгүй дууссана. Нэг хэрэгтэн би явчихад газар доо шитээ цайгаараа. Нэг юу байдаг та нэг хуучин бие машины яг баруун тал дээр тэр цаа нэг хөвдөж эллес бити тэй зөгөөл би ганцаар алах шиг аа мөө наача юу жанли тэрж боож байгаа шатнаас үсэртээ
бай бүгд тэгэхэд гал. Наач манай алдаа болчихно. Аа болгочихсон. LSPT LSPT Сатач тавна. Энд тунд байгаа. Энд чанлыг ус олгоч. Ига болцноо. За. Тас. Наш хэрэг хүн үлдчихээг байгаа. Гайс маргаашнаас нэг цагтаа характер болж байгаа юм байна. Багтахгүй. За энэ дөрөв хөдлөр аль багш. Дэг бүлт ачч. Ой. Мэж ха босч. Аяхай биш. Бат зингэдэг шүү. Би барагаад шүү. Чиний машин дэ дүүм байна. За тэр хойно юу болоод байна? Хурал таарсан юм уу? Үс дарж ин дэнд үе би. Мац зачин ч гэсэн 50. Тэний квас болгоо. А тэгж дистанс ус тал дорж байна. Бич чанч 50-аас 10 ч жоно. Ат орд хурлтаас ахгүй. За. Хурл зарлаг шүү дээ. За зярлтаа. За. Хоёр ирсэн гээд аваад гарсан юм а тий. Хурл хийцээ зарлц. Это стрим утром шу.